Hi guys, хоболхой булангийнхаа цоо шинхэн дугаарт тавтай морил. За юу яцхан манайхаа ингээд та бүхэндээ Halloween-ы баярын мэндийг хүргье. Бүгдээрээ Halloween-ээ маш сайхан тэмдэглээд өнгөрөөсөн байх гэж найдаж байна. Тэгээд та бүгдийнхаа харж байгаачлан ануун ингээд өөрийнхөө Halloween-ийнхаа костюмыг өмсөж байгаад та бүхэндээ бичлэгээ хийх гэж байна. Ягаад гэвэл өнөөдрийн бичлэг маань гарчнаас харсанчлан 2025 оны Halloween-ы баяраар одоод маань ямар гой одоо дөрүүдэд хувирч ямар костюмнуудыг өмссөн бэ гэдээ тэр тухай ярих гэж байгаа учраас би өөрийнхөө Halloween костюмаа өмсчихсэн байна. За би өнгөрсөн жил бас энэ бичлэгийг хийжсэн те яг 2024 оны Halloween-ы баяраар одоод ямар шохон дүрт хувирч ямар костюмуудыг өмссөн бэ гэх тийм бичлэгийг хийжсэн. За happy Halloween guys, та бүхнийг Halloween-ы сайхан өнгөрөөсөн байх гэдэг итгэлтэй байна. Өчигдөр буюу 10 сарын 31-ний өдөр Halloween байж таарсан. Би энэ бичлэгийг ер нь бол ингээд цаашдаа уламжлал болгоё гэж бодож байгаа. Тийм учраас ингээд яг одоо бичлэгийг хийхгээ сууж байна. За тэгээд хэдүүлээ зөндөө олон celebrity хүмүүсийн тухай ярих болно. Одоо яг энэхүү Halloween-ы баяраар ямар хувц өмссөн бэ гэд тэ. Түүнээс гадна хэдүүлээ ер нь энэ жилийн Halloween-ы баяраар ямар шохон костюмнууд илүү тийм одоо viral байсан бэ, илүү их тренд байсан бэ гэдэг тухай бас жоохон яриатай гэж бодлоо, хальт ярина. Тэгэд яг заавал нөгөө нэг одууд өмссөн биш. Одоо яг зүгээр ингээд амьдрал дээр харж байгаад энгийн хүмүүс харж байгаад те ингээд ер нь ямар шохон хувцснуудыг энэ жил хүмүүс сонгосон байна ингээд тэр тухай хэдүүлээ бас ингээд хальт ярих болно. Окей. За эхлээд хэдүүлээ би ямар ч байсан өөрийнхөө костюмыг ингээд танилцуулчихъя. Та нар маань бас гайхаж магадгүй. Зарим хүмүүс маань аль үшнийг хараад шууд ойлгочихсон байгаа. Эсвэл зарим хүмүүс маань хэрвээ намайг Instagram дээр дагадаг бол би аль үшээ өөрийнхөө Halloween-ийнхаа одоо зургнуудыг хийчихсэн байгаа. Тэгэхээр та бүхэн маань аль үшээ мэдэж байгаа байхаа. За энэ бол ингээд та бүгдийн харж байгаачлан Victoria's Secret-ийн одоо дүр тавьсан байгаа. За гэхдээ энэ бас айгүй утга учиртай, окей. Энэ болохоор юм couples costume байсан. Би ер нь дандаа нөхөртөөгөө couples costume хийдэг ганцаараа дүр тавьдаггүй нөхөртөөгөө хосолсон зүйлүүдийг жил болгон хийдэг байгаа. Тэгээ энэ жил болохоор маа нөхөр бит хоёр костюмнуудыг хийсэн байгаа. За тэгээд эхнийх нь болохоор энэ байна. Айгу инээдтэй костюм. Юу вэ гэхлээр та бүхэн маань хэрвээ миний одоо Victoria's Secret-ийн тухай хийсэн бичлэгийг тэгээ 2025 оны Victoria's Secret-ийн тухай хийсэн бичлэгийг үзсэн бол мэдэж байгаа би тэрнээр ярьжсэн штэ. Angel Reese гээд Америкийн WNBA тоглогч, саксон бөмбөгийн тоглогч эмэгтэй. Тэр чинь угаасаа амар өндөр эмэгтэй. За тэгээд миний хамгийн хайртай гимнастикийн тамирчин болох Suni Lee хоёр алхсан байгаа Victoria's Secret-ийн тайзан дээр. Тэгээд хамгийн инээдтэй ингэх юм бол Suni Lee чинь болохоор амар бяцхан 5 feet хөрхөө үгүй мэдгүй амар бяцхан заяа аягүй жижигхэн намхан. Тэгээд Angel Reese болохоор амар өндөр болохоор энэ хоёр ингээ хамтдаа pink carpet дээр ингээ зураг авалцсан байсан байхгүй юу? Яг өөртөөгөө нэг бэлдэж явах үедээ Victoria's Secret-ийнхаа шоунда бэлдэж явах үедээ ингээ хамтдаа зураг авахуулаад тэгсэн чинь айгүй инээдтэй харагдчихсэн. Яг бол Angel Reese амар өндөр тэгээ Suni Lee амар жижигхэн болохоор ингээд айгүй инээдтэй харагдчихсан аахгүй юу. Тийм болохоор би тэрийг ингээ харчаад ямар инстэ мэгэ бодож исэн чинь маа нөхөр өөрөө бол тэр санааг гаргасан байхгүй юу. Хүй хоёлаа наадах чинь Halloween-аар наадах чинь болох байсан байж тээ гэхгүй юу. Тэр би oh my god that is such a good idea тэ ямар инстэ idea вэ тэгээ гэдгсэн чинь дараад нь өөрөө бодлоо өөрчилчихсэн маа нөхөр no I was just joking гэд би худлаа тоглож исэн ба би тийм дэгүүрт хувирмааргүй байна гэд тэгээ би тийм хувцтай гадуур ингэж явж шоудмааргүй байна гэд тэгэхээр би окей тэгвэл хоёлаа зүгээр зураг авалтанд тэ зураг авах гад ингээд ийм костюм хийчихээ яг Angel Reese Suni Lee хоёр болоод тэгээд нөгөө костюмыг нь болохоор хоёлаа өмсөд гадуур ингээд шоудах талаараа өмсөд явъя гэдэг тийм одоо шийдвэр дээр хүрсэн ба. Тийм учраас ямар ч гэсэн ийм яг энэхүү Victoria's Secret-ийнхаа robe энэ өмсөд яг ийм үсэлмас л игээд те яг Angel Reese Suni Lee хоёрын дүр тавираад ингээд бид хоёр зураг авалтаа хийсэн байгаа. Та нар одоо энд зураг харж байгаа байх. За тэгээд дараад нь бид хоёрын нөгөө нэг костюм нь болохоор Doja Cat-ийн Paint the Town Red гэдэг music video-н дээр нь гардаг. Doja Cat-ийн дүр буюу одоо нэг улаан хавц өмссөн чөтгөрийн дүр байдаг. Түүнээс гадна Grim Reaper буюу одоо эрлийн элч хоёрын тэр дөрүүдэд манай нөхөр битээр хувирсан байгаа. Тэгээд та нар бас энэ зургуудыг харж байгаа байхаа. Тэгээд надад л битээрийн хувцалтууд маш их таалагдсан. Ер нь бит хоёр жил алган айгүй сонирхолтой дөрүүдэд хувирдаг байгаа. За нэрээ тэгээд та бүхэн манд бас нэрээ хэрөө Halloween-ы баяраар дүрт хувирсан бол янз бүрийн гоё костюмуудыг өмссөн бол доор комментэд бичиж үлдээгээрэй. Окей, ямар шохон хувцалтуудыг сонгосон бэ гэд. Одоо хэдүүлээ ингээд одоодынхаа
Celebrity хүмүүсийн хувцалтуудын тухай ярьцгаая. Энэ халуунаар юу болж хувирсан байна вэ? За нэг зүйлийг хэлэхэд манайхан эхлэхээс өмнө яг энэ тухай ярьж эхлэхээс өмнө энэ жилийнх миний хувьд хараад хахад нэлээд олон одоо celebrity хүмүүс хувцлаагүй, янз бүрийн тийм дүрт хувираагүй тэгж өнгөрөөсөн байна лээ. Яг бидний ингээд амар ингээд хүлээдэг те ингээд бүр догтлж хүлээдэг тиймэрхүү хүмүүс ямар ч тийм хувцалт хийгээгүй тэгж өнгөрөөсөн байлээ. Надад айгу сонин санагцаа айгу би I was like so sad. Би ингээ хараад ингээл зарим хүмүүсээ хүлээгээл авахгүй хэдүүлээ ярина. Одоо чинь Kardashians байна те. Kardashian-ы гэр бүлийнхнийг айгу хүлээгэлсэн. Тэгээд ерөөсөн дэх холигтой юм гарч ираагүй тэгэл үнэхээр жоохон гонигтай байсан. Тэгээд ер нь жоохон өнгөрсөн жилийнхтэй 2024 оныхтай жишээ харьцуулахад бол нэлээд одоо тийм уйтгартай гонигтай халуун болсон гэж би бол бодно. Миний хувьд бол тэгж үзэж байгаа заяа Hollywood-ийн хувьд. Окей, Hollywood-ийн одоодын хувьд гэсэн үг. За манайха Well-Be Shop Zigman гээд гоо сайхны бүтээгдэхүүнүүд, арьс арчилгааны бүтээгдэхүүнүүд, үс арчилгааны бүтээгдэхүүнүүд, тэр битгий хэл эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд буюу жортой жоргүй эмүүд, supplements энтрийг нэг дороос ингэж худалдаж авах боломжтой ийм нэгдсэн сайт байдаг юм байна. Та нар тэрийг мэдсэн үү? Хэрэв мдээгүй байсан бол одоо ингэж надаас мэдэж авлаа. Well-Be Shop Zigman. Айгу амар юм билээ манайхан та бүхэн маань зочлоод үзээрэй. Ингээд сайт руу ороход маш цэгцтэй, цэсэн дээр нь те яг өөрийнхөө хүссэн одоо гоо сайхны бүтээгдэхүүн гэхэд гоо сайхныхаа бүтээгдэхүүн цэс рүү ороод байгаа бүтээгдэхүүнүүдийг нь хараад сонгоод захиалчих боломжтой. За тэгээд түүнээс гадна манайха яг нэг онлайнаар худалдаа авалтаа хийж авах одоо яг мэдээлэлээ оруулж авах хэсэгт нь үс арчилгааныхаа бүтээгдэхүүний одоо хуучин савыг өгж явуулах гэсэн ийм сонголт байгаа заяа. Тэгээ шин захиалгаа хүргэлтээр авахдаа хуучин саваа өгөөд явуулчихна гэсэн үг. Айгүй eco-friendly байгаастай байгальд ээлтэй гэсэн үг. Хог хаягдл ингэж дахин гаргахгүй. Тэгээ нэг сав тутамд нэг ширхэг GatPro бэлэг болгож авах юм байна лээ шүү. Айгүй гоё газтай. Тэгээ тэр авсан савыгаа дахин боловсруулад өөр бүтээгдэхүүн болгож гаргадаг гэсэн үг. За манайхан тэгэхээр эрүүл мэнд гоо сайхан үс арьс арчилгаа гэд бүгдээрэнгийн Well-Be Shop даатгахад болно. Ингээ бүгдээрээ Well-Be Shop гэмээр зав өөр мэдрэмж. За хэдүүлээ эхлээд бичлэгээ хинээс эхлэх вэ гэхээр of course Halloween-ы Queen гэж ярддаг Heidi Klum-ээс эхлэх ёстой. Heidi Klum-ыг бол Halloween-ы Queen гэж нэрлээд бүр маш олон жил болж байгаа. Ягаад гэвэл she goes all out. Тэгээ үнэхээр солиотой галзуу гэсэн дүр хувиралтуудыг хийдэг. Тэгээд өөрийн гэсэн одоо Heidi Klum Halloween party-тэй штэ. Дандаа жил болгон New York-т ингээд хийдэг тийм Halloween party байгаа. Яг 10 сарын 31-ний өдөр хийдэг. Тэгээд яг тэрхүү party дээр ирэхдээ өөрөө бүр үнэхээр галзуу дүрүүдэд ингээд одоо хувирч хурж ирдэг байгаа. Өнгөрсөн жил гэх юм бол та нарт би тэр нэрийг нь мартчихлаа. Одоо энд оруулчихаа те нөгөө нэг амар тийм мангасын дүрт хуураад ирдэг штэ. Тэгээ би яг тэрнийх нь нэг киноноос санаа авсан байдаг юм аа. Тэрнийх нь нэрийг мартчихлаа. Ямар ч сан танартаа ингээд бичлэгээ зургийг нь оруулчихаа. Нөхөртөөгөө тэгэж ирж исэн. Тэгээ үнэхээр бүр ингээд танигдахын аргагүй те хүмүүс бүр what the fuck юу энэ одоо үнэхээр Heidi Klum уу гэж тэгж ирж исэн. Нэг удаа Warren болж өөтөө болж ирж исэн. За тэгэл Jessica Rabbit болж ирж исэн. Ер нь маш олон үнэхээр хүмүүсийн бодоод байхааргүй тийм сонин дөрүүдэд хувирж ирдэг байгаа. Тийм учраас хүмүүс дандаа Heidi Klum-ыг Halloween Queen гэж яриад байдаг. За энэ жил манай Halloween Queen Heidi Klum маань ямар дүр тавирсан байсан бэ гэхлээр Greek mythology буюу одоо Грекийн домог дээр гардаг Medusa гин дүрд хувирсан байгаа. Medusa гэдэг чинь одоо яг энэ домог дээр гардаг нэг тийм үзлийн царайтай эмэгтэй ч юм уу те эмэгтэй гэх юм уу одоо мангас ч юм уу те нэг тийм дүрүүдтэй хамгийн гол юм гэдэг юм бол нөө толгоон дээрээ ийм юунуудтай могоонуудтай хөдөлдөг амьд могоонуудтай. За тэгээд нэг тийм амар үзлийн царайтай учраас яг Medusa руу ингээд нүдээ ихтлээд харчих юм бол тэр харсан хүмүүс нь ингээд хөшөө болж хувирдаг шүү дээ. Тэгээд тийм Medusa-гийн дүрд хувирсан байгаа. Тэгээд энэ бол үнэхээр солиотой харагдчихсэн. Яагаад тэгэхээр зүгээр ингээ нэг тийм Medusa-гийн өнгөтэй ч юм уу тиймэрхүү даашинц одоо чинь өмсч болохоос нь тэгж яхад үгүй. Тэр ч ихтэй ингээ тийм prosthetic тийм хиймэл бүр ингээ хийгдсэн тийм бит тийм даашинцыг өмссөн байгаа хгүй нэг тийм костюмыг өмссөн байгаа юм. За тэгээд энэ толгооных нь могоонууд нь болохоор бас ингээ хөдөлдөг заяа. Яг амьд юм шиг ингээл хөдөлдөг тийм могоонуудыг ингээд толгоон дээр зүүчихсэн байсан. Тэр царай нь бол нэг аимшиг яг нэг чөтгөртэй яг тийм амар царайтай. Тэгээ шүд мүүд нь амар байсан манайхаа. Тэгээд дотроос нь гарч ирж байгаа хил нь ингээл хөдлөөд байгаа хгүй хил нь.
бүх зүйл нь үнэхээр солиотой байсан. Тэгээ угаасаа Heidi Klum чинь жил болгоны юм солиотой зүйлүүдийг хийдэг. Тэгээ хүмүүсийг бишрэмээр юмнуудыг хийдэг учраас ойлгомжтой яг л тийм бишрэхээр зүйлийг хийсэн байсан. Тэгээ айгүй инээдтэй гэх юм бол Heidi Klum дандаа өөрийнхөө нөхрийг энэхүү костюмнуудаа одоо тий оруулдаг байгаа дөрүүддээ оруулдаг. Ингээ хамтдаа тийм хос костюмуудыг хийдэг гэсэн үг. Тэгээд нөхрийнх нь хувьд болохоор soldier заяа эрт дээр үеийн нөгөө нэг цэргийг ингээд хөшөө болцсон тийм цэргийн дүр тойрсон байгаа байхгүй. Тэгэхээр одоо Medusa буюу Heidi Klum нөхрийгөө ингээд хөшөө олгочихсон гэсэн үг. Тэгээ тийм гоё host costume хийсэн байна лээ. За тэгээд энэхүү парtyнд нь болохоор Heidi Klum-ийн энэхүү Halloween-ийн парtyн дээр ойролцоогоор 500 зочид ирсэн байна лээ. Тэгээ ер нь дандаа ийм маш тэ одоо олон хүн ирдэг star-studded event болдог. Тэгээд яг тийм маш гоё eventful гоё event болсон юм байна лээ. За дараагийн ярих гэж байгаа celebrity маань хэмээх гэхлээр Lady Gaga байгаа. За Lady Gaga энэ жил юуны дүр тойрсон байсан бэ гэхээр Garden of Eden The Gardener тэ ийм дүр тойрсон байгаа. Одоо цэцэрлэгч гэсэн үг тэ Garden of Eden гэд одоо энэ чинь айгүй iconic зүйл нь юу вэ гэх юм бол өөрийнх нь саяхан шинэ гаргасан альбом байгаа шүү дээ. Өнгөрсөн одоо жил гаргасан альбом болох Mayhem гэдэг альбом дээр нь Garden of Eden гэдэг дуу байдаг. Та нар бол тэрийг бас мэдж байгаа бах те. Тэгэнгүүт яг энэ Garden of Eden гэдэг одоо энэхүү сэдвийнхаа дагуу яг одоо тэр одоо Garden of Eden-ий gardener буюу одоо цэцэрлэгч нь тийм дүр тойрсон байгаа байхгүй юу. Тэг яг өөрийнхөө нөгөө нэг альбомтай ингэж зохицуулаад өөрийнхөө яг дуутай ингэж зохицуулсан болохоор айгүй сонирхолтой болсон гэж миний хувьд бол бодож байгаа. Тэгээ өөрөө бол үнэхээр гоё харагдчихсан. Тэгээд зөндөө бол яг энэ одоо дүрдээ хувраад ийм зураг авалтуудыг хийсэн байна лээ. Фотошут хийгээд янз бүрийн зургнууд ингэж авахсан байлээ. Тэр нь бас айгүй гоё харагдчихсан. Тэр ахгүй надад одоо одууд зүгээр ингээд дүрд хувраад парен дээр очих юм уу те. Эсвэл зүгээр ингээд зогсч мөксөд ингээд гэрмэртэй ингээд зүгээр зураг авахулсан. Тим зүйл бол надад нэг таалагддаггүй одуудын хувьд. За яг зүгээр жирийн хүмүүсийн хувьд бол угаасаа ойлгомжтой те. Зүгээр ингээд халуунаар хувцсан өмслөө гээл тэрэндээ зориулаад бүр тим сет бэлдээлтэй ингээд зураг мураг авахулна фотошут хийлэн гэж бол байхгүй шүү дээ жирийн хүмүүсийн хувьд бол те. Одуудын хувьд бол өстой жинхэнэ боломж нь байгаа. Маш баян хүмүүстэй зөндөөх мөнгөтэй хүмүүс production team нь байж гин. Тийм болохоор ингээд бүр яг санаачлаг гаргаад яг өмсөж байгаа хувцсандаа зориулаад артлынхаа дээр фон юу гэдгийг те тийм set med бэлтэж агаад бүр тийм альбан ёсны professional photoshoot-ыг хийгээд иймэрхүү зургуудад авахаар надад аюу гой санагддаг. Тэгээд Lady Gaga бол яг тэгсэн байгаа байхгүй юу. Ингээд бүр яг set байгуулад амар гоё тийм photoshoot-ыг хийсэн байна лээ. Hello, I'm Lady Gaga. Welcome to Mayhem Halloween. I am here to answer some of your Halloween questions. За тэгэхээр Lady Gaga-тай адилхан яг өөрийнхөө дуутай зохицуулаад өөрийнхөө альбомтайгаа зохицуулаад нэг тийм дүр тойрсон хүн ямар дуучин байсан бэ гэхээр Doja Cat. За Doja Cat энэ жил ямар одоо дүр тойрсон бэ гэхээр Mime. За Mime гэдэг чи одоо нэг тийм зүйл байдаг штэ ингээд нүүрээ яг нэг тийм clown-y юм шиг тийм мейкаптэй нэг алиалагч юм шиг тийм мейкап хийжгээд нэг тийм performer байдаг те юм үзүүлбэр үзүүлдэг хүн. Гэхдээ тэр үзүүлбэр үзүүлэгч нь болохоор ерөөсөө өөрийнхөө дуу хоолойг хашгилахгүйгээр үг хэлэхгүйгээр тийм одоо wordless performance хийдэг те ингээд янз бүрийн юм хийгээд л те гар мараараа body language-аараа иймэрхүү ингээл үзүүлбэр үзүүлдэг нэг тийм зүйл байдаг те mime. Тэнгүүд яг mime-ийн дүр тойрсон байгаа байхгүй. Тэгээ би энийг яагаад өөрийнхөө тэрхүү нэг дуутай альбомтайгаа ингэж зохицсон бэ гэж хэлээд байгаа вэ гэхээр Doja Cat-ийн яг сая энэ жил гарсан те сая хэдхэн сарын өмнө гарсан цомог нь болох V гэдэг альбом байгаа тийм. V гэдэг альбом нь угаасаа та нар сонсож байгаа бах те Франц хэл байгаа зү. Францаар ингээд амьдрал гэсэн үг шүү дээ те. V гэтэнгүүд тэг яг нөө нэг өөрийнхөө энэ бас халууныхаа костюмдээ зориулаад зураг авалт хийсэн байгаа хгүй яг энэ дөрөвдөө хувирж аваад тэр нь болохоор яг нэг Франц нэг ийм French beret малгаанууд энэ төр гэлээдэг шүү дээ тийм Францын тийм малгаан өмсч гисэн. За тэнгууд яг Эвлилийн цамхаг армаар ингээ харагдаж байгаа яг тийм Францын одоо өнгө аясыг оролцчихсан байгаа хгүй. Тэгэхээр яг нэг өөрийнх нь шинэ гаргасан альбом болох V-тэй амар зөгцөж байгаа гэсэн үг. Яг тийм Францын зүйл бүлэг ингээ харуулж байгаа учраас. Тэгээд тийм учраас би энийг бол ингээд айгүй гоё зохицолтой байна гэж бодож байгаа. Өөрийнхөө альбомыг бас нэг утгаараа reference хийж байгаа учраас. За дараагийн ярих гэж байгаа одод болохоор Justin Bieber, Hailey Bieber, за тэгээд энэ хоёрын хүүхдүүд болох Jack Bieber энэ гурван костюмнуудаа манайхаа үнэхээр хөөрхөн болсон байлээ. Гэтэ яг зарим хүмүүс энийг бол жоохон уйдгартай байна гэж яриад байгаа л да. Яг бол энийг бол бүх хүмүүс бараг хийдэг. Гэхдээ why not? Тэ амар гоё харагдчихсэн. Тэгээд хамгийн гоё зүйл нь гэх юм бол за яг энийг дараад нь хэлээд заяа. Юу гэхээр
Justin энэ гурав The Incredibles гэд хүүхэлдэйн кино байдаг те. Миний айгуу дуртай хүүхэлдэйн кинод нэг жоохон бахта айгуу үздэг байсан. Incredibles хүүхэлдэйн киноны дүр тавьирсан байгаа байхгүй яг тэр Incredibles-ийн гэр бүлийнхний дүр тавьирчсан те. За Justin Bieber болохоор угаасаа ойлгомжтой Mr. Incredible-ийн дүрд байгаа юм. Тэгээд Hailey болохоор Mrs. Incredible-ийн нөө Elastigirl гэлтэй амар тийм уян далархаа нэг Elasta тийм girl-ийн дүрд тавьирчсан. За тэгэнгүүтээ хүүхэд нь болохоор Jack Bieber болохоор Jack-ийн дүрд хувирсан байгаа байхгүй нөө бяцхан хүүхдний дээр хамгийн бага хүн ингээд картон дээр гардаг те ингээд мөлхөж яваад байдаг. Тэр мөлхөө хүүхдийн дүр тоглосон байгаа байхгүй. Тэгээ айгүй хөөрхөн ягаад айгүй гой зохицолгоотой гэж бодож байгаа вэ гэхээр Jack Bieber и нэр нь Jack байгаа шүү дээ. Тэнгүүд энэ картоныхын character-ныхын нэр нь ч гэсэндээ Jack. Тэнгүүд яг гэстэ үнэхээр зохицчихсан байгаа зү. Like that is so creative, that is so cute. Like тэр ингээд зохицож байгаа нь айгүй хөөрхөн. Надад ер нь нэг иймэрхүү зүгээр ингээд дүр тавирах биш те ингээд айгүй тийм зохицолгоотой ямар нэгэн байдлаараа нэг тийм утга учиртай зохицолгоотой юм хийхээр айгүй гой санагддаг. Тэгээ энэ бол үнэхээр хөөрхөн байсан гэж бодож байгаа. За үүнээс гадна манайхаа за тэгээ энэ хоёр маань ч гэсэндээ ингээд хүүхдтэйгээ хамт зураг авалтанд орсон байлаа нэг фотошот хийсэн байлаа ингээд хин Hailey ингэж мэнгээл зураг мөрөг авахалж махалцсан те ингэж мэнгээл зураг мөрөг авахалчсан айгүй хөөрхөн харагдчихсан. Тэгээд та нар бодсон манайхаа одоо Jack ч аль үшэнэ жил өнгөрчихсөн байгаа штэ те ингээд хитэн сартай байгаа. Нэг нас хитэн сартай байгаа. Тэгж хаад хідүүлээ бол одоо хүртэл Jack Bieber-ийн яг царайг нь хараагүй байгаа. Хідүүлээ дандаа нэг араас нь хардаг те ар нурууг нь одоо баг таньдаг боллоо гэдэг шүү те. Нурууг нь алстаа сайн мэднэ хизээч одоо хүртэл ингээд хүүхдийн царайг гаргаагүй байгаа. Тийм учраас энэхүү зураг авалтан дээр ч гэсэндээ энэ халууныхаа зураг авалтан дээр ч гэсэндээ яг хүүхдийн царайг нь очихсан байгаа хгүй зүгээр ингээд тэрвэрчихсэн. Тэгээ царайг нь халахчихсан тийм зураг авалтыг хийсэн байна лээ. Тэг ямар ч сан гоёрэгдэжсэн. За үүнээс гадна хүүхэд нь Jack Bieber-ын бас нэг өөр дүр тавьсан байгаа. Тэрний юу гэж манайхаа амар хөөрхөн зав oh my god this is so cute. Justin Bieber-ийн жоохныхан дүр тавьсан. Justin Bieber Never Say Never era байж тэ Never Say Never гэдэг нэг тийм дуу байдаг те. Яг тэр чинь нэг гарч ирчээл нэг Justin Bieber анх гарч ирчээд нэг 2 3 жилийн дараа нэг тийм дуу гаргаж ирсэн шүү дээ. 2010 он билүү 2010 оны үеэр те. Тэгээ яг тэр одоо era-ных нь нэг тийм амар iconic болсон хувцас байдаг да. Тэр нь болохоор нэг юм цагаан хослолтой нэг яакон хослол юм шиг нэг цагаан яакон өмс чинь доороо бас нэг цагаан өмд өмсчихсэн те. Дотор болохоор нэг тийм үзмийн ягаан цамц хөөрийн өмсчихсэн. Тэгээд яг тэр дүрд нь Jack Bieber хувирчихсан байсан хгүй. Jack Bieber яг тийм адилхан хувцсыг өмсүүлчихсэн байсан жоохон хөвгттэй. Тэгээд бас яг араас нь ингээд зургийг нь авчихсан. Тэгээд Jack Bieber, Little Bieber болсон гэсэн үг. Аим хөрхөн маазтай. За хэдүүлээ дараагийнхаа celebrity-гийн тухай ярий. Oh my god, this is so funny. Энэ бол миний энэ жилийн celebrity costume-уудын хамгийн инээдтэй гэж бодож байгаа. Just wait. Demi Lovato-гийн тухай ярих гэж заяа. Demi Lovato ямар хувцлалт хийсэн бэ гэхээр юуны дүр тавьсан бэ гэхээр өөрийнхөө мемний дүр тавьсан байгаа. Та нар санаж байгаа бол 2015 онд энэ чи яг анх интернетээр гарч ирж яригдж байсан. Тэр нь болохоор Demi Lovato нэгэн одоо red carpet дээр байгаа ахгүй улаан авсны ясал дээр ингээ зураг ингээл авдаг шүү дээ. Тэгж яхад Demi Lovato-гийн нэг айгүй тийм сонин царайтай байхад нь авчихсан тийм зураг амар тарахад бүр мем болсон байгаа юм. Тэр нь болохоор ингээ гэрэл нэг чик гэл амар нэг камерны гэрэл тусдаг шүү дээ. Яг тэр үед нь ингээл Demi Lovato ингэж харж таарсан мó яасан ямар ч тэр гэрэл мэрлэн цохоод яг нэг тийм айгу сонь царайтай харагдсан байхгүй баг нэг харийн жим шиг халзан харагдаж байгаа байхгүй айгу тийм халзан тэгснэ нэг тийм жоохон эвгүй царайтай гарцсан байгаа байхгүй тэнгүүд тэр үеэс эхлүүлээд хүмүүс бүр ингээд амар troll хийж эхэлсэн Demi Lovato бүр ингээд шоолоод тэр зурагнаас нь болоод бүр ингээд тийм нэр өгсөн байхгүй энэ бол наадах чинь бол Demi Lovato биш ээ наадах чинь Put Lovato Put гэдэг нэртэй одоо Demi-гийн long lost twin юм аа тэг бүр ингээд алга болчихсон өөрийнх нь ихэр нь юм а Demi Lovato-гийн ихэр нь. Тэгэд энэ ихрийгээ болохоор Put-ийг болохоор Demi өөрийнхөө basement-д өөрийнхөө зойрондоо ингээд хордг юм а ингээд хүн амтанд харуулахгүй гэдэг ингээд энэхүү Put-ийг ингээд basement-д хийгээд хордгийн. Тэгээ хаяа ингээд Put-ийг гаргаж ирдэг. Тэгээд яг энэ үед ингээд Demi Lovato-гийн оронд Put улаасны ясал дээр очиод яг ингээд зураг авахдаж таарчихсан байсан. Наадах чинь Put Lovato ахгүй гэл хүмүүс амар шоолж яриад интернетийн troll хүмүүс угаасаа яаж trollддаг вэ те амар trollдод бөө юм болоод та нар боддог 2015 оноос хойш тэгж байгаа гэхээр
баг юу бараг гэдахгүй те 10 жилийн хугацаанд ингээд ийм болоод ингээд явсан байхгүй. Тэгээд Demi бол энийхээ тухай өөрөө дандаа ингээд ярьдаг байсан. Өөрт нь ингээд айгүй анх ингээд хэцүү байдаг байсан те хүмүүс ингээд өөрийгөө доромжлол те өөрийнх нь айгүй тийм муухай гарсан зургийг ингээд ярьж мараал те бүр ингээд надах ч ёстой ихрэн мэхрэн гэл тэгэж мэгэж яриал айгүй өөрийг нь мим энтер болгоцсон болохоор өөрт нь айгүй муухай санагддаг байсан те бүр ингээд өөрөө тэрнээсээ баг trauma авсан гэж ярьж байсан. Гэхдээ энэ удаа болохоор Demi өөрийнхөө траумаг бүр даван гараад харин ч эсрэгээрээ инээдтэй зүйл болгоод ингээд өгж байгаа байхгүй хүмүүст харуулж байгаа. Тэгээ тэр нь айгүй гоё аахгүй. Тэгээд яг энэ Путийнхаа дүр хуурчсан байсан. Яг л нөгөө нэг тийм халзан заяа нэг үсгүй юм шиг тийм дүр зураг ингээ харуулад яг тиймэрхүү төрлийн хувцсыг өмсчихсэн тиймэрхүү төрлийн мейкапыг ингээ хийжсэн. Тэгээ хамгийн солиотой зүйл нь юу гэх юм бол зураг авалт нь. Энэ дүрдээ зориулаад ингээ зураг авалт хийсэн байгаа. Тэр зураг авалт нь хаана хийгдсэн гэж яг basemented байгаа юм шиг, яг зойронд байгаа юм шиг. За нэг юм ингээл юм усны юм хомны станцын тэр юуны ард ингээ орж мороод ингээ нуугдчих мөгцсөн юм шиг. Одоо усны нэг юм байдаг штэ тэ boiler гэж ярддаг. Тэр миний ард ингээ орж нуугдаж муугдаад ингээ харж мараад хаалганы ард ингээ мэгчихсэн заяа. Амар нийтдээ oh my god she is so funny. Бүр ингээ хүмүүс бүр энийг бол айгүй iconic байна гэж ингээ ярьж байгаа. Өөрөө ингээд тоглоом хийж чадчих штэ амар тийм sense of humorтай байгаа байхгүй ингээ хүмүүс өөрийгөө дормжлоод идэг юмыг тэгвэл би ч гэсэндээ та нартай нийлээд өөрийгөө шоолоо ил даа гэж байгаа юм шигтэй ингээд гой Halloween-ы дүрээр яг энэ дүрийг бүтээгээд ингээ гарч ирж байгаа нь бол хүмүүст үнэхээр таалагдсан. За дараагийн ярих байгаа од маань болохоор Keke Palmer байна. За Keke Palmer болохоор өөрийнхөө юутайгаа хүүхдтэйгээ заяа Snoop Dogg болон Bow Wow-ын дүрд тоглосон байна лээ. Айгу хөрхэн заяа. Тэгээд Keke Palmer болохоор өөрөө Snoop Dogg. За тэгээд хүүхэд нь болохоор Bow Wow-ын дүрд тоглолцсон. За тэгээд Bow Wow-ын That's My Name гэдэг те тэрхүү music видеоных нь дүр төрхийг ингэж бүтээсэн байна лээ. Айгу хөрхөн харагдчихсэн. Тэгээд энэ дуу чинь бүр 25 жилийн өмнө гарч ирсэн дуу байхгүй юу? Team clip. Тэгээ энийг ингээ recreate хийсэн байгаа хүүхдтэйг айгүй хөөрхөн. Түүнээс гадна Keke Palmer өөрөө бас ингээ соло team дүр тавьсан байгаа. Тэр нь болохоор Jessica Alba-гийн Honey гэдэг кинон дээр ингэж тоглосон тэр дүрийг нь бүтээсэн байна лээ. Тэгээд тэр нь бас айгүй бас хөөрхөн харагдчихсан. Тэгээд тэрэндээ зориулаад ч гэсэндээ тэ ингээд зураг авахуулаад яг Jessica Alba-гийн яг тэрхүү киноных нь яг постер дээр гардаг, cover дээр нь гардаг тийм зураг авалтыг хийгээд ингээд постлсан байлаа. Тэр нь бас айгүй хөөрхөн санагцсан. Дараагийн ярих байгаа од маань болохоор Sabrina Carpenter байна. За Sabrina Carpenter хувьд болохоор multiple look-уудыг бидэнд өгсөн байгаа. Яг өнгөрсөн жилийнхтайгаа адилхан. Тэгээд би бүр ёо батаад байгаа хгүй. Энэ жил ч гэсэндээ Sabrina Carpenter яг нөгөө юуныхаа үеэр Halloween-ийн үеэр ингээд аялан тоглолттой байж таарлаа. Яг тэр өдрөө аялан тоглолттой байж таарсан. Тийм учраас айгүй их тийм аялан яг тоглолтын дээрээ зөндөө олон өөр ийм дүрүүдэд хувирч тоглолтын дээрээ бүр ингээд live хүмүүст ингээд дүр төрхийг харуулж байгаа байхгүй Halloween-ийнхаа дүр төрхнүүдийг. Тэгээ өнгөрсөн жил ч гэсэндээ манайхаа 2024 оны Halloween-аар ч гэсэндээ аялан тоглолт хийгээ явж исэн. Би батаад байгаа хгүй. Энэ Sabrina Carpenter бол миний мэдхээр бол нэг сүүлийн нэг бараг 2 жил юу ажиллаа аялан тоглолт хийчлээ. Гэхдээ адилхан тур биш гэсэн манайхаа хүмүүс тэг гайхацсан байхгүй ингээл хүү энэ хинчин Sabrina Carpenter хэдэн жил үргэлжлсэн тоглолт хийгээд байгаа юм бэ гэдгсэн чинь нэг эхлээд болохоор нэг Sweet and Sour гэх тэрхүү юу лээ Sweet and Sour биш ээ. Wait a second. Манайха би энийг хоёр өөр тур юм байх гэж бодохгүй юу? 2024 онд гаргаж ирсэн тэрхүү тур нь лав ингээд Short and Sweet гэ team tour байсан. Тэгээ тэрийг энэ удаагийнх нь энэ жилийнх нь болохоор өөр ингээд одоо шинэ гарсан альбомд нь зориулагдсан тэрхүү tour нь байх гэсэн чинь үгүй юм байна. No, it's still the Short and Sweet tour. Адилхан өнгөрсөн жил явагдчихсан тур л одоо ингээд явагдаад байгаа юм. Ямар дуустгүй айлан тоглолт үү. Би нэг саяхан TikTok-оор ингээд харсан чинь ингээд айгүй хүмүүс хүү энэ яасан дуустгүй тур бэ гэдгсэн чинь хүмүүс доор нь үгүй энэ чинь адилхан тур биш шүү дээ. Өөр турнууд аахгүй да. Тийм хоёр өөр тур юм аа. Өнгөрсөн жилийнх нь өөр энэ жилийнх нь өөр гэдсэн чинь үгүй л юм байна. Би л ингээд сая гуглдсан чинь адилхан тур гэж гарч ирж байна. So I don't know. За ямар ч байсан энэ турныхаа үеэр бас ингээд те яг энэ удаад болохоор New York-ийн Madison Square Garden дээр ингээд тоглолтоо хийжсэн юм байна. Тэгээ тэр үеэрээ ингээд зөндөө олон өөрийнхөө Halloween costume-ыг харуулсан байгаа. Зөндөө олон ингээд look-уудыг харуулсан. Тэрэн дээр болохоор одоо жишээ нь хэм бол Fred Flintstone
гээд The Flintstones гэдэг нэг тийм хүүхэлдэйн кино гэдэг гэсэн. Бүр ингээд би л жоохон бахтай амар үздэг гэсэн нэг тийм чулуун зэвсгийн үеийн хүмүүстэй ингээл нэг тийм картун байдаг. Тэр картуны одоо гол дүр нь болох Fred Flintstone-ийн дүрд ингэж хувирсан байгаа. За түүнээс гадна Barbie киноны одоо саяхан 2 жил өмнө гарсан шүү дээ. Barbie киноны одоо Margot Robbie-гийн тоглодог дүр болох Barbie-гийн дүрд хувирсан байгаа. Яг нэг Margot Robbie чинь нэг тийм cowboy inspire нэг тийм ягаан өнгийн хувцсныг өмсөжсэн шүү дээ тэр хүн дээрээ тий. Яг тэр хувцлыг ингээ харуулсан байна лээ. За түүнээс гадна Wonder Woman болсон байна лээ. За ер нь нэг иймэрхүү зөндөө олон лүкэдэг өөрийнхөө юугаар харуулсан. Турн дээр харуулсан байна лээ. Түүнээс гадна Sabrina Carpenter яг энэхүү тоглолтын дээр бас нэгэн айгу сонирхолтой зүйл гэх юм бол Drew Barrymore нэг Scream, Ghostface-ийн дүрд ингэж хувирсан байна лээ. Хувираад ингээ гарч ирсэн гэсэн. Яг нэг тоглолтын үеэр. Drew Barrymore ч угаасаа нэг Scream гэдэг тэрхүү кинон дээр тоглодог штэ тий. Тэнгүүд яг нэг Ghostface гэдэг нэг юм багтай нэг хүн алаа яадаг тий. Яг тэрэнд ингээд хуурчсан тийм багийг зүүчгсэн ингээд тоглолтын үеэр гарч ирсэн байна лээ. Тэр нь бол айгу бас сонирхолтой байгаа зү. За манайхаа тэгээ дараагийн ярих гэж байгаа од маань болохоор Janelle Monáe байна. За Janelle Monáe болохоор 2 дөрүүдийг бид нарт энэ Halloween-аар өгсөн байгаа. За эхнийх нь болохоор үнэхээр сонирхолтой заяа манайхаа. Cat in the Hat гэд тэ малгайтай муур гэд нэг тийм хүүхэлдэйн кино байдаг шүү дээ. Бас кино байдаг. Тэгээ тэр бол үнэхээр I love Cat in the Hat. Тэгээ үнэхээр сонирхолтой. Би бүр жоохон бахтай амар үздэг байсан. За бүр ингээд obsessed болж үздэг. Тэгээ бүр хитэн удаа ч ингээд үзсэн ууддаггүй байсан. Тэгэл нэг яг thing 1, thing 2 гээл тэ нэг хоёр нэгдүгээр зүйл хоёрдугаар зүйл гээл нэг хөрхөн юмуд ингээд явж маавал тэ. Тэгээ тэрэнд амар дуртай. Тэгсэн чинь Janelle Monáe Cat in the Hat-ийн дүрд тоглосон байна лээ. Бүр ингээд яг бүр тийм prosthetic юм ингээд биенд орсон байгаа аахгүй бүр ингээд тэр чигтээ ингээд яг зүгээр л тэр киног үзэж байгаа юм шиг яг тийм дүр тойрсон байлээ. Тэг яг тэрэндээ зориулаад thing 1, thing 2 өндөр гэсэн бас зүйлүүдтэй ингээд хамтдаа зураг авалт хийсэн байлээ. Бүр яг зүгээр ингээд photoshoot хийчихсэн. Тэг тэр нь бас үнэхээр таалагдсан амар гоё харагдаж илээ. Тэг хүмүүс ингээд ярьдаг байхгүй Janelle Monáe ер нь бол хүмүүс ингээд Heidi Klum-ийн дараагаар бол ингээд орхоор ингээд юуны Halloween-ийн баг princess гэж яриад байдаг. Бас ингээд Halloween-аар дандаа айгүй сонирхолтой дүр төрхөөд ингэж хүмүүст харуулдаг учраас. За түүнээс гадна Beetlejuice-ийн дүр тойрсон байгаа. За тэгээд Beetlejuice бол яг хүмүүсийн амар create хийдэг costume байгаа. Баг жил болгоно л одуудаас ядаж дор хаяж нэг хүн Beetlejuice болдог. Тэгээд энэ жил бол Janelle Monáe болсон байна. За дараагийн ярих гэж байгаа celebrity болохоор Megan Thee Stallion байна. За Megan Thee Stallion болохоор 2 бас дүрээд ингээ хуурсан байгаа юм. Хоёулаа anime-гээс гаралтай. Тийм anime-гийн дүр заяа юм манганы дүр манго ч гэжтэй. Манганы дүр байгаа заяа. Эхнийх нь болохоор Drolta гэдэг дүр юм байна. Энэ дүр нь болохоор Castlevania Nocturne гэдэг энэхүү одоо anime-ны Netflix-ийн anime юм биш тэрхүү anime-ны дүр юм байна. За түүнээс гадна энэ бол үнэхээр солиотой харагдчихсан. Надад бол үнэхээр таалагдсан. Тэгээд нэг юм хүмүүс гэтээ тэрийг яриад байлаа л да ингээд фотошот авахсан байгаа аахгүй өөрөө ингээд энэ яг дүрдээ хураад ингээд зураг авалтанд ингээд орсон байгаа. Тэгээд зураг авалтаа ингээд зургуудад тавьсан. Гэхдээ хүмүүс энэ костюм бол ингээд үнэхээр алах байлаа. Гэхдээ артлынх нь нөгөө нэг далавч нь жинхэнэ далавч биш. Яг энэ зураг авалтан дээр хийгдсэн энэ CGI-аар хийгдсэн юм хурамж далавч болохоор амар тийм сүртэй санагдахгүй байна. Хэрвээ яг далавч нь жинхэнэ байсан бол яг нэг Victoria's Secret-ийн Angel-уудын далавч хэрхэн жинхэнэ байдаг үлээ те. Тэрнтэй адилхан яг жинхэнэ далавч байсан бол үнэхээр солиоруулах костюм байлаа. Гэхдээ тэр далавч нь нэг CGI-аар хийгдсэн болохоор наадах чинь баг тооцохгүй гэж хүмүүс яриад байгаа юм лээ. Гэхдээ ер нь өөрөө гоё харагдчихсан. За дараагийнх нь хийсэн дүр нь болохоор бас л нэгэн anime-гийн дүр байна. Тэр нь болохоор Jujutsu Kaisen гэдэг тэр юу гэдэг юм бэ те? Бас manga series те. Тэрний Choso гэдэг тэрхүү дүр тойрсон байна. Би нэрээ энэ үгийг амар хэцүү үг гэж бодчих. Би ерөөсөө энэ үгийг хэлж чаддаггүй шүү дээ. Jujutsu. Хүмүүс ингэж амар хурдан хэлэхэр би ингэж what гэдэг Jujutsu. Тэг ямар ч юм юу гэдэг юм бэ? Манга байдаг юм байна. Тэрний дүртэн тоглолжээ. Тэгээд би юу ажиглаад хахад хин Megan Thee Stallion нодлон жил ч гэсэндээ Halloween-аар ингэж манганы тэ анимений ингэж нэг дүр тойрж исэн. Ер нь хараад ахаар хин бүр айгүй юм шиг байгаа. Megan Thee Stallion амар animed дүртэй юм шиг үлээ.
бүр ингээд анимегийн fanatic те бүр амар ингээд fan нь. Тийм учраас ингээд дандаа иймэрхүү анимегийн character-нуудад ингээд хураа яваад идэг юм байна лээ. За дараагийн ярих байгаа од маань болохоор нэлийн backlash хүрсэн байгаа манайхаа. Энэхүү өөрийнхөө халиуныхаа хувцалтаасаа болоод маш их backlash хүртээд шүүмжлэл хүртээд байгаа эмэгтэй байна. Хинбэ гэхлээр Julia Fox. Зарим нь бол хүүе хин юм бэ Julia Fox гэж who is Julia Fox гэж бодож иж магадгүй. За жүжигчин модель хийдэг. Тэгээд ер нь internet personality-г хэлж болно. Гэхдээ ер нь сүүлийн ялангуяа хэдэн жил бол яаж амар одоо алдартай болсон бэ гэхээр тэрний өмнө ч гэсэндээ алдартай байдглаасан л та. Гэхдээ ойрын хэдэн жил бол бүр яаж амар тийм relevant болсон бэ гэхээр нэг Kanye West-ээс болоод Kanye West-тэй үерхэд яг нэг Kim-с салсныхан дараа үерхсэн хүн чинь Julia Fox. Тэгээд тэрнээс хойш бол бүр амар их хүмүүсийн анхааралд орж ирсэн байгаа. За тэгээд бас нэг айгу сонь ингээд ярьж байгаа юм хүмүүс те инээд хүргээд тэгээд мем энтер болоод TikTok-ийн viral sound энтер болоод тэгээд улам алдартай болсон байгаа. Одоо чинь юм бол ярьсанд орж ирсэн. I was amused for when I was in Uncut Gems гэдэг ингэж ярьж мээрдэг ингээ ярьсан. Гэж ингэж ярьж мээрдэг. Тийм хаялагтай тийм дуу болоод тэгж айгу Michael ингэж ярьдаг. Тийм болохоор ингээд хүмүүс тэр мэрийг ингээд cut хийж аваад амар тийм trending viral sound-нууд болгочихсон. Түүнээс гадна ягаа нэг юун дээр үлээ нэг улаан авсны ялт дээр очсон маа нэг л ивент дээр очсон чи ингээд юу яачихсан ийм мейкап хийчихсэндээ eye look зав ингээд raccoon-ы eye юм шиг нэг тийм сонин ийм eye makeup энэ хийчихсэн зав ингээд хар контроор ингээд бодчихсан. Тэг хүмүүс ингээд наадга чи яаж inspire хийсэн бэ? Наад makeup чи ингээд яаж inspire хийж хийсэн бэ гэсэн чи I did it myself. Би өөрөө энийг хийсэн юм аа гэл ингээд ярьж мэрэл тэ. Тэрнээс болж айгу алдартай болсон шүү дээ. Иймэрхүү зүйлүүдээс болоод. You or do you have a makeup artist who does that for you? I actually did it myself. Yeah. Nice. За, Julia Fox ямар дүр тавьсан бэ гэхээр манайхаа Jackie Kennedy, John F. Kennedy-гийн эхнэр нэг First Lady те Америкийн First Lady байсан Jackie Kennedy-гийн дүр тавьсан. Тэгээд за та нар бодож иж магадгүй л дээ. Яагаад Jackie Kennedy-гийн дүр тавьрахлаар ингээд backlash ингээд хүртчихдэг юм бэ гэд. Зүгээр ч нэг Jackie Kennedy-гийн дүр тавьраад ингээд хувцс малцыг дуурайж өмсөөгүй заяа. Ямар хувцалтыг нь албаар сонгосон бэ гэхээр ч та манайхаа Jackie Kennedy-гийн 1963 онд нөхөр нь JF Kennedy Америкийн ерөнхийлөгч байсан. Одоо тэр хүнтэй ингээд Далласт явж агаад их нэртэйгээ явж агаад ингээд уулзалт хийж агаад ард түмнийхээ дундуур явж агаад assassinate хийгдээд алуулсан шүү дээ. Тэ тэр нөгөө түүхэнд үлдсэн маш хар тол болж үзсэн аимшигтай тэр хэргийн үед Jackie-гийн өмсөжсэн яг тэр хувцсыг нь өмссөн байгаа байхгүй. Тийм ягаан өнгийн хослол байгаа юбктэй ийм пижакан хослол. Тэгээ хамгийн аимшигтай нь юу вэ гэхээр бүр ингээд яг тэр нэг JF Kennedy-гийн тэр цусыг нь ингээд харуулах гад ингээд Jackie Kennedy-гийн хувцсан дээр нь байсан костюм дээр нь байсан яг тэр нэг цус мусыг нь хүртэл ингээд recreate хийсэн байгаа байхгүй. Тэгээд та нар бол тэрийг мэдэх болтой 1963 онд тэгэж тийм assassination болоход чинь тэр хоёр ингээд Даллаас нь тэрүүгээр ард түмнийхээ дундуур машинтайгаа ингээд явж исэн те. Яг нөө дээр юу н онгодог машин, roof н онгодог машинд ингээд сууж явж агаад яг тэр үед нь ингээд JF Kennedy буудуулаад тэгээд нөгөө нэг яг өвөр дээр ингээд суудаг штэ. JF Kennedy ч бүр ингээд Jackie-гийн өвөр дээр нугасаа ингээд насвараад үхэл ингээд тэ тэнгууд ингээд өврөөр нь дүүрэн ингээд ингэрээр нь дүүрэн Jackie-гийн ингэрээр нь дүүрэн ингээд цус яг JF Kennedy-гийн цус нь ингэж урсаад л тэгэл Jackie Kennedy ч гэл амар ойрлолтой айгүй өртөлтэй. Тэгээд яг тэр үеийнх нь ингээд юу зураг Jackie Kennedy-гийн зургийг харахад бол ингээд амар цусмстай хувцастай ингээд байж байгаа. Яг тэр хувцалтыг нь recreate хийсэн байл яг юм нахаа. Isn't that crazy? Like that is crazy. Би бүр ингээд харчаад what the fuck те. Энэ бол үнэхээр арай дэндүү тэр лимитийг бол үнэхээр давсан зүйл байгаа байхгүй те. За яг юм халуунаар ингээ янз бүрийн сонирхолтой юм аимшигт юм уу те зүйлүүдэд ингээ хуурж болно. Гэхдээ бас ингээ лимит гэж юм бол бас байна штэ те. Тэгэхээр энэ лимитийг бол ингээ бүр даваад ийм зүйл хийсэн байгаа. Тэгээ бүр хамгийн аимшигтай нь юу вэ гэдэг юм бол энэндээ зориулаад тийм клип шиг юм хийсэн байгаа байхгүй юу. Нэг тийм зураг авалт. Тэгээ бас яг тийм зураг авалт тэгээд яг тэрэн дээр ингээд жоохон бичлэг энэ төр байгаа. Тэрэн дээр яг ингээ өөрөө яг тэр Jackie-гийн орилж байгааг ингээд recreate хийгээд гэж орилж морилаа за
гэл уйлж муулж байгаа яг тийм хэсгүүдийг ингэж recreate хийсэн байгаа байхгүй юу. Амар аазтай. I didn't like it. Үнэхээр надад муухай санагцсан энэ лав. Тэг угаасаа ойлгомжтой хүмүүс хараад энийг бол ингэж ямар гоё юм бэ гэж хүлээж авахгүй шүү дээ. Тэгээд өөрөө нөө нэг юун дээр ивент дээр улаан явсны явцал дээр явж байхад ингээ хүмүүс асуусан байхгүй сорилгч нар өө яаж одоо тий одоо ямар inspiration авсан бэ ч гэдэг юм уу тий одоо нэг тийм хувцалтын талаар асуусан чи өөрөө бол ингээд I feel like a diva тий ингээд айгу тийм дива эмэгтэй шиг санагдаж ийн энэ төр гэл өөрийгөө ингээл тиймэрхүү маягаар ингэж ярьсан байхгүй юу ингээд юу гэлээ амар тийм rich single mother шиг санагдаж ийн тэр гэж мэгэл за амар тийм баян мөнгөтэй ганц бие ээж шиг тийм мэдрэмжийг би өөртөө авч ийн гэсэн утгатай тиймэрхүү зүйлүүдийг ингэж хэлсэн. Тэгсэн мөртлөө яг иймэрхүү backlash аваад ирсэн чинь өөрийнхөө Instagram дээр энэхүү зургуудаа оруулангуудаа тайлбар биччихсэн байгаа байхгүй юу. Тэнгүүт юу ч хэлж байгаа болохоор би яагаад ингэ Jackie Kennedy-г яг энэхүү ягаан сүүдийг нь те ингэж халуунаар өмсөх болсон бэ гэхээр зүгээр костюм хэлбэрээр өмсөөгүй маа Halloween costume маягаар ингэж дүр хувирах маягаар ингэж өмсөөгүй ямар шалтгаанаар өмссөн бэ гэхээр statement I'm making a statement. Тэ би одоо ингэж тэ ийм өөрийнхөө байр суурийг ингэж харуулж байна. Би одоо энүүгээр нэг тийм янз бүрийн тийм нийгмийн зорилготой мессеж хүргэх гэж, мэдээлэл хийх гэж statement болгож энийг харуулж байгаа юм гэсэн утгатай тийм юм ярьсан заяа. Тэнгүүтээ ингэж хэлж байхгүй өөрийнх нь нөхөр нь ингэж яг алуусны дараагаар хин Jackie Kennedy бол ингэж бүр ингэж хувцас солихгүй. Би хувцас солихгүй. Би яг энэ байдалтаагаараа ингээ олон түмний өмнө гарнаа. Ягаад гэвэл I want them to see what they have done. Гэж угаасаа энийг бол яг үнэхээр Jackie Kennedy хэлжсэн энэ ч амар алдартай phrase те ингээд хэлжсэн би арт түмний өмнө гараад тэр одоо хүмүүстэй энэ одоо миний нөхрийг алсан хүмүүс юу хийсэн бэ? Юу ингээ хийчихсэн бэ? Ямар уршиг тарьчихсан бэ гэдгийг нь харуулмаар байна. Би тийм учраас би ингээ хувцас солихгүй энэ цустай хувцастайгаа ингээ олон түмний нүдэндээ гарна гэж хэлжсэн. Тэнгүүд Jackie Kennedy бол те нөхөр нь насварцсны дараа тэгж statement хийх гээд тэгж тийм хувцастайгаа гарч исэн. Тийм учраас би одоо энийг бол ингэж те statement маягаар ингэж энэ хувцалтай хийсэн юм аа. Тэгээ ер нь эмэгтэй хүн байх те одоо эмэгтэй хүний bravery, эмэгтэй хүний те зориг энэ тэрийг ингэж харуулах гэж тийм одоо маягаар энэ хувцалтыг өмссөн. Тэрнээс ч бол би ингэж энийг зөвхөн Halloween costume болгож өмсөөгүй гэж хэлсэн байгаа байхгүй. Тэгвэл хүмүүс like what are you talking about? Тэ үнэхээр тийм statement эмэгтэй хүний зориг зүрхтэй өста би ингээ Jackie Kennedy шиг юм амар зоригтой баймар байна те. Энд дэр гэж тийм statement маягаар хийж байгаа бол наад хувцалтаа Halloween-ий биш өдөр хийхгүй яасан. Зүгээр өөр одоо red carpet дээр очихтай, Met Gala дээр очихтай ч юм уу те. Эсвэл зүгээр одоо Oscar-ийн шагнал гардуулах хэсгээр очихтай ингээд наадах statement болгоод ингээд очоо. Halloween чинь 10 сарын 31-ний өдөр чинь хүмүүсийн дүр тойрдог. Halloween costume янз бүрийн тийм костюмнууд өмсдөг. Тэгээ тийм юу яагаад баяр байхад яг тийм баяр statement хийж ингэж ярих чи юу яриад байгаа. Энэ бол Halloween costume байгаагүй би statement хийж ингэ яриад байгаа чинь үнэн тэнэг худлаа нэг шүмжил аваад ирэнгүүтээ булзааруулах гэж байгаа тийм одоо өөрийгөө өмөөлөх гэж байгаа тийм шалтгаан байна гэж ингэ хүмүүс хараад байгаа юм лээ. Би ер нь бол хүмүүстэй ер нь жоохон санал нийлнэ гэж би бодож байгаа. За дараагийн ярих гэж байгаа жүжигчин болохоор Mindy Kaling байна. За Mindy Kaling болохоор юуны 2 дүрт хувирсан байгаа юм заяа. Эхнийх нь болохоор How to Lose a Guy in 10 Days гэд rom-com кино байдаг. Би тэр кино бас айгүй дуртай. Kate Hudson-ы одоо яг гол дүрт нь тоглодог. Тэрхүү киноны та нар одоо бараг шууд мэдчихэж байгаа хахтай. Манайхаа. Хэрвээ энэ киног бас ингээд та нар ингээд айгүй хайрлаж үздэг байсан бол мэднэ. Яг Kate Hudson-ы яг энэхүү юун дээр Canada өмсдөг айгүй тийм iconic yellow dress байдаг шүү дээ. Шар өнгийн dress байдаг те. Яг тэр киноныхоо төгсгөл хавьд нэг хамтдаа нэг ивент явахтаа ингээ гарч ирээд нэг айгүй гоё тийм шаргал өнгийн те плачтай гарч ирдэг. Тэр плачиг нь ингэж юу яагаад дуурайгаад recreate хийгээд яг тийм дүрд хөрсөн байна лээ. Тэгээд Mindy Kaling өөрөө ингэ бичсэн байгаа байхгүй Instagram дээр. Andy Anderson walked so my Halloween could run. Thank you Kate Hudson for inventing yellow. I love you гэдэг. За Andy Anderson-аас ингэж санаачлага аваад тэ ингэж би ингэж Halloween-аар ийм дүрт хувирлаа. Тэгээд яг энэ нэг She walked so I could run энэ гэдэг чинь яг нэг монголоор шууд орчуулах гэхээр ерөөсөө амар утгагүй сонсогдоод байгаа байхгүй. Энэ чинь бол нэг тиймэрхүү төрлийн phrase байдгийн хүмүүсийн хэлдэг үг. Тэр хүн намайг би гүүхийн тулд тэр хүн одоо юу яасан?
алхсан ингээд хэлэхэр аягүй утгагүй сонсогдож байгаа юм. Ер нь юу гэж хэлэх гээд байдаг вэ гэхээр яг тухайн хүн нь ингээд чамд одоо тийм мөрийг чинь тавьж өгсөн, чамайг одоо inspire хийсэн мөрийг чинь тавьж өгсөн. Тийм болохоор чи одоо дараад нь гарч ирж байгаа хүн нь улам ингээд тэрийг сайжруулад улам ингээд сайн болгоо гаргана гэсэн утгатай тийм phrase аахгүй. Тэгээ монголоор хэлэхээр ингээд амар утгагүй сонсогдоод болохоор би зөвөр ингээд арай өөрөөр орчууллаа. Тэгээ ингээд Andy Anderson-ы ингээд санаа аваад ийм Halloween-ийн ийм юг яалаа. Төрхөг бүтээлээ. Тэгээд Kate Hudson-д баярлалаа. Ийм гоё ягаа бишүүлээ шар өнгийг ингэж invent хийсэнд бүр ингээд шар өнгийг олж илрүүлж гаргаж ирсэнд баярлалаа гэсэн нэг тийм зүйлийг хэлсэн байна. Дараагийнх нь costume нь болохоор айгүй нэттэй заяа. Mindy Kaling нэг Timothy Chalamet-ийн дүр тавьсан байгаа заяа. Бүр Timothy Chalamet-ийн дүр хувирахтаа Timothy Chalamet ч угаасаа өөрөө Нью-Йоркоос гаралтай шүү дээ. Тийм учраас Timothy чинь бүр ингээд нэг Нью-Йоркийн баг бүх ингээл тэмцээнүүд дээр очиж үздэг. Одоо Нью-Йоркийн Yankees гэдэг бейсболыг очиж үздэг, Mets-ийг очиж үздэг, Knicks-ийг очиж үздэг. Knicks гэдэг одоо Нью-Йоркийн юу байгаа штэ сагсан бөмбөгийн баг те. Тэгээ Knicks-ийн бол угаасаа галзуу ногоон фэн нь. Тэгээ Knicks дээр дандаа л тэмцээн дээр Kylie Jenner-тэй очиод ингээд үзэж явж байгаа нь харагддаг штэ те. Тэгээ үзэхдээ айгүй амар тийм юутай үздэг. Сэтгэл хөдлөлгөөнтэй штэ бүр ингээл босч мосцонтэй ингэж байгаа тийм байдалтай үздэг. Тэгвэл яг тийм төрөнд хуурсан байгаа аахгүй Mindy Kaling, Timothy Chalamet-ийн Knicks-ийн тоглолтыг үзэж байгаа, тэмцээнийг үзэж байгаа яг team дүрд нь хуурч одоо тэгж recreate хийсэн байлээ. Тэр нь бол үнэхээр бас creative гэж би бодож байна. Гэхдээ манайхан та нар маань онлайнаар захиалга хийж байхдаа эсвэл ингээд аппликейшн ашиглаж байхдаа service fee гэдэг зүйлийг анзаарч ирсэн үү? Угаасаа анзаарч ирсэн бах те. Тэгээ та нар юу бодож ирсэн үү? Яагаад биднээс нэмэлт төлбөр аваад байдгийг болоо гэж. За хэрвээ та нар маань service fee гэдгийг юу гэдгийг мэдэхгүй нэмэлт төлбөр, нэмэлт хураамж гэж боддог байсан бол би та бүхэндээ өнөөдөр бага зэргийн ойлголт өгсөн юм а. Service fee гэж яг ер нь юу вэ гэдэг талаар. Тэгэхээр service fee гэдэг нь болохоор үйлчлэгээ үзүүлэхэд гардаг зардлыг нөхөх зорилготой төлбөр байгаа юм. Угаасаа компаниуд чинь хэрэглэгчдэд үйлчлэгээ хүргэж байхдаа зөндөө олон зардал гарч байгаа шүү дээ. Одоо чинь гэх юм бол платформын ажиллагаа, хүний нөөц, дижитал системийн дэмжлэг, за тэгээд аюулгүй байдал гэх мэтчлээ. Тэгээ гадаадын том компаниуд ч гэсэндээ заавалчгүй service fee авдаг. Одоо чинь гэх юм бол Netflix, Airbnb бүх одоо ticket booking компаниуд, за тэгээд food delivery app-ууд гэдэг бүгдээрээ service fee-тэй байгаа. Тэрхүү service fee-гээрээ хэрэглэгчдийнхаа үйлчлэгийг илүү хялбар болгохын тулд систем дээрээ анхаардаг гэсэн үг байхгүй юу? За тэгээд та нар маань угаасаа надаар хэлүүлдэггүй мэдж байгаа байх. Жил явах тусмал AI айгүй хөгжөөд бүх зүйл дижитал хэлбэр рүү шилжиж байгаа. Тийм учраас хүний одоо оролцоо айгүй багасж байгаа гэсэн үг. Тэгэхээр улам автомат болоод байгаа энэ хүү үйлчлэгээнүүдийг дэмжиж байгаа системийн ажиллагаа, дата хамгаалал, тэгээ хэрэглэгчдийн дэмжлэгийн зардлыг энэ хүү service fee хангадаг гэсэн үг юм. За тэгээ би өнөөдөр та бүхэндээ жоохон ч гэсэндээ service fee-ийн талаар ойлголт хийх хүслээ. Тэгээ та бүхэн маань дараагийн удаа одоо үйлчлэгээ авч байхдаа service fee гэдэг зүйлийг харахлаарэ ямар сонир нэмэлт төлбөр надаас аваад байгаа юм бэ гэдэг тийм байдлаар нь харах биштэй. Таны авж байгаа үйлчлэгээний чанарыг улам сайжруулж байгаа шүү гэдгийг санаж аваарай. Дараагийн ярих гэж байгаа celebrity болохоор Ed Sheeran байна. Ed Sheeran бол үнэхээр нэртэй заяа. Анх харчаад би таниагүй энэ зургуудыг харцгаад хүү энэ одоо хийн болоо хин одоо ийм дүр тавьсан бол гэж Ed Sheeran байдгийн. Юу эсэн бэ гэхээр It гэдэг нэг аимшиг кино байдаг те. Тэр It киноны Pennywise The Dancing Clown. The Pennywise гэдэг нэг аимшиг clown гэдэг шүү дээ. Яг It-ийн гол дүр. Тэр clown-ы дүрт хувирсан байна лээ. Тэг хамгийн инээдтэй гэх юм бол шүү дээ. Бүр айгүй амар хорьсон байгаа хгүй тэр мейкап энэ төр бол үн зэвэ харагдчихсан. Үс засал мейкап энэ төр бол үнэ амар зэвэ харагдчихсан. Хамгийн инээдтэй зүйл ингэдэг юм бол яг энэ дүрдээ хувирчаад Нью-Йоркийн гудамжаар явж зураг авсан байгаа хгүй. Зүгээр л ингээ Нью-Йоркийн гудамжаар ингээ тэ парк дээр сууж байгаа, санал дээр гадаа суугаад ингээ пицца идэж байгаа. Ягаад бол Нью-Йорк чинь пиццагаараа алдартай учраас айгүй инээдтэй ингээл зүгээр л гадаа суугаад ингээл пицца идэж байгаа юм шиг тэгж зураг авалцсан байгаа. Хажуудаа нөө юм уу барьчихжээ бас нөө баллон тэ нөө угаасаа идтээр нөө шаарнууд гардаг штэ. Шаарнууд. Та нар миний шаарыг харж байна уу? Баллон барьчихсан байгаа юм. За тэгснэ одоо жишээ нь Dumbo гэх нэг газар байхгүй юу? Нью-Йоркийн яг арталт нь нөгөө нэг Brooklyn Bridge, Manhattan Bridge энэ гардаг нэг айгүй алдартай Нью-Йоркт байдаг гүүрнүүд ингээ гардаг. Нью-Йоркт
аял зуршлаар ярьж байгаа хүмүүс нь заавал очиж зураг авах хэрэгтэй газар байдаг Dumbo гэд яг тэн дээр очиод ингээд зураг мөрөг авахсан байгаа байхгүй яг нэг аял зурчлаар очиж байгаа Pennywise clown юм хайшинтэй бүр ингээд зураг мөрөг авахсан айгүй энтэй эсвэл coffee shop-ын дотор ингээд суугаад те ингээд coffee ууж байгаа яг тэр дүргээр айгүй энтэй тиймэрхүү зураг авалтуудыг хийсэн байлээ үнэхээр сонирхолтой харагдчихсэн. Тэгээ айгүй энтэй нэг гэх юм бол одоо чинь тэр гадаа пицца идэ суужсэн гэсэн штэ. Тэр үед нь яг Halloween-ийн өдрөөр болон 31-ний өдөр болон 30-ны өдөр ингээд 2 өдөр 30-ны өдөр биш юм байна. Яг Halloween-ийн өдөр зам маань 31-ний өдөр амар windy байсан. Бүр ингээд Нью-Йоркд үнэн амар салхитай бүр ингээд яах гээд байгаа юм чи унах гээд байгаа юм чи тоглоомчгүй бүр тийм амар салхитай байсан. Тийм болохоор угаасаа та нар тийм зураг бичлэгээс харах юм бол ингээд пицца идэж хаад хамаг юм хийсээд тэр үүс мүсэн тэр яаж байгаа баллон энэ төрөндөө шаарн барн ингээд амар хийсч мэдэж байгаа нэг тийм бичлэгүүд байсан. Айгүй энтэй байсан. За ингээд дараагийн ярих гэж байгаа од маань болохоор Paris Hilton байна манайха. За Paris Hilton-ы хувьд зөндөө олон костюмнуудыг одоо өмссөн байгаа. Зөндөө олон дүр тавирсан байгаа. Энэ бол угаасаа нэг тийм одоо шок нөрөөд ахар зүйл бол биш. Яг бол Paris Hilton ер нь дандаа тэгдэг. Жил болгоны л одоо Halloween дээр ингээд янз бүрийн олон дүр тавирдаг байгаа. За эхнийх нь болохоор Britney Spears манайхаа. Britney Spears-ийн Oops I Did It Again гэдэг дууныхын клипнээр гардаг нэг үнэхээр алдарт iconic хүн болгоны ингээ хараад шууд таних те тэрхүү улаан өнгийн latex bodysuit байгаа. Тийм одоо дүрднийг хуурсан байхгүй тийм хувцалтыг өмсөд үүсэлсэн маслан бүр яг адилхан заяа. Тэгээд энэ болохоор юу энийг Britney Spears-ийн яг энэ нэг Oops I Did It Again яг энэ хүү улаан өнгийнхэн хувцалтыг бол бараг жил болгон нэг од ингэж хийдэг recreate юм дүр товирдаг. Одоо чинь их юм бол хэдэн жил өмнө 2 или 3 жилийн өмнө Hailey Bieber бүр ингээд Britney Spears зориулаад бүр тийм омаш хийгээд те Britney Spears-ийн зөндөө олон дүрүүдэд хувирж исэн Baby One More Time-ийн дүр хувирж исэн яг энэ Oops I Did It Again гэдэг энэ хүү улаан сүтийг нөмсөө тийм бас дүрд нь хувирж исэн. Тэгэхээр ер нь дандаа одоо Britney Spears-ийн дүрд хувирдаг байгаа. Тэгээ энэ жил хин Paris Hilton яг дүрд нь хувирсан байна. Paris Hilton нодлон жил ч гэсэндээ Britney Spears-ийн дүрд хувирсан. Тэгээ надад айгу хөөрх санагдаад байхгүй Paris Hilton хин хоёр чинь Britney Spears хоёр чинь ямар дотны найзууд байдаг үлээ те яг нэг early 2000s бол үнэхээр нэг Lindsay Lohan энтертэй нийлээстэй амар шоудаж мааддаг гэсэн үедээ тэр айгу дотны байдаг байсан тэгээ найзынхаа дүрд ингээд айгу хуурж байгаа нь дандаа ер нь ингээ хувирдаг надад айгу хөөрх санагддаг. Тэгээд өнгөрсөн жил хин Paris Hilton Britney-гийн Baby One More Time гэх тэрхүү клипнийх нь одоо нэг pigtail энтертэй те нэг тийм school girl-ийн uniform-ыг тэгж өмсөд дүрд нь хуурсан байсан. За үүнээс гадна Toy Story хүүхдийн киноны character-нуудыг бүтээсэн байгаа. Тийм дүр тавирсан байгаа. Гэхдээ ганцаараа биш гэр бүлийнхэнтэйгээ амар хөөрхөн байсан зав манайхаа. Өөрийнх нь нөхөр нь болохоор үүрийг дүр тавирчихсан байсан. Өөрөө болохоор нөгөө Bobby гэдэг нөгөө нэг малчин эмэгтэй байдаг шүү дээ тий. Тийм малчин эмэгтэйгийн дүр тавирсан байсан. За тэгээд өөрийнх нь хүүн Phoenix болохоор Buzz Lightyear юу гэдүүлээ Buzz Lightyear мөн бидтэй Buzz Lightyear yes тэр одоо сансрын хэсэгчийн дүр тавирсан байсан. Түүнээс гадна өөрийнх нь охин нь London болохоор нөгөө Jessie-гийн дүр тавирсан байлээ. Jessie чинь нөгөө нэг юу штэ эмэгтэй cowboy тэ тэр одоо дүр тавирсан байна лээ. За түүнээс гадна өөрийнх нь гэр бүлийнхэнтэйгээ нийлж агаад бас нэгэн өөр юг хүүхдийн киног recreate хийсэн байгаа. Тэр нь болохоор Peter Pan. Заяа. Хин өөрөө болохоор Paris Hilton Tinkerbell-ийн дүр тавирсан. Нөхөр нь болохоор Captain Hook. За тэгээд өөрийнх нь хүүн болохоор Peter Pan. Тэгээд охин нь болохоор Wendy-гийн дүр тавирсан байгаа. Тэгээд бас нохоо мохоогоо оролцуулчихсан айгу хөөрхөн тийм зураг авалтыг хийсэн байна лээ. За үүнээс гадна бас нэг өөр мундаг pop star-ийн дүрийг одоо гаргаж ирсэн байгаа. Тэр нь болохоор Madonna байсан. Madonna-гийн Material Girl гэдэг яг тэр дууных нь дүр төрхийг ингэж харуулсан байна. Яг тэрхүү нэг cover альбомных нь cover зураг авалтын яг тэр дүр төрхөнд нь ингэж хуурсан байна лээ. Бас айгу гоё ярагдчихсан. За тэгээд бас болоогүй манайхаа хард ийм олон дүр тавьсан заяа. Catwoman мөр эмэгтэй дүрд бас хуурсан байна. Үнэхээр секси ярагдчихсан энэ хувцас нь. За хамгийн сүүлийнх нь гэх юм бол энэ бол айгүй нийтдээсэн заяа. Юу гэхээр
Өөрийнх нь 2008 онд тоглож ирсэн нэг тийм horror musical төрлийн кино болох Repo the Genetic Opera гэдэг тийм кино тоглож ирсэн юм зэ. Тэр киноных нь өөрийнх нь дүр болох Amber Sweet гэдэг яг тэр дүрдээ өөрөө хуурсан байгаа юм. Энэ жил. Аюу сонирхолтой бас. Өөрийнхөө хийжсэн бүтээжсэн дүрэнд дахиж хувирна гэхээр аюу инстагааз. Тэгээ тийм сонголтыг хийсэн байна лээ. Тэгээ ийм олон лук гэдгийг Halloween-ээр Paris Hilton харуулжээ. За дараагийн ярих байгаа celebrity болохоор Lisa байна. Манай Blackpink-ийн Lisa. Yes. Lisa-гийн энэ хувирлтыг костюмыг хүмүүс бол үнэхээр Chef's-kiss гэж ярьж байгаа. Үнэхээр мундаг болсон. Бүр ингээд энэ жилийн хамгийн одоо шилдэг хувцалсан, шилдэг дүр тувирсан одоо хитэн одоодын дандаа дээгүүр нь явж илээ. Бараг ингээд either like number 1 or number 2 тийм байр суурьнд явж илээ. Нэг юм уу хоёр дахь байранд заяа. Юу вэ гэхлээр Love, Death and Robots гэдэг ийм одоо цуврал гэдэг юм байна шүү дээ. Тэрний нэг анги дээр нь гардаг Jibaro гэдэг дүр тувирсан юм байна. За Jibaro нь болохоор юу гэж Golden Siren гинэ. Golden Siren гэл тэгэхэр чинь нэг юу гэдэг чтэй ингээд өөрөөхөө ингээд увдцдаг хүмүүсийг увдцдаг нэг тийм одоо бас creature гэдэг чтэй mythical creature гэсэн үг. Тэнгүүд нэг ялангуяа эмэгтэй тийм creature-нууд эрэгтэй хүмүүсийг хараад эрэгтэй хүмүүс ингэж дуу муудуулаад ингээ увцтай автуулдаг те ингээд харц марцаар увцтай автуулдаг тэг хүссэн юм хэлэгдэг тийм нөө mythical creature-нууд байдаг шүү дээ тийм siren тийм golden siren гинэ юм гинэ Jibaro гэдэг нь яг энэ кинон дээр цувралаар гардаг. Тэгээд энэ Jibaro нь болохоор амар тийм бүжгэлж мүжгэлдэг юм гинэ бүжгэлээд ингээд юу яадаг эрчүүдийг ингэж увцддаг юм гинэ ингэж те өөрийнхөө аянд оруулдаг айсанд оруулдаг. Тэгэд энэ яг өөрт нь амар зөгцсөн байхгүй. Ягаад гэх юм бол энэ Jibaro гэдэг character чи угаасаа тийм Thai influenced character гинэ. Угаасаа Thai одоо Таиландын яг тийм culture-ыг харуулсан нэг тийм influenceтэй гинэ. Тийм учраас угаасаа Lisa ч өөрөө Thai. Тэгээ тийм учраас үнэхээр зөвүүн яг зөгцөж байгаа байхгүй. Тэгээд бас дээрэс нь Lisa ч ямар мундаг бүжигчин билээ те. Тийм болохоор энэ дүр нь ингээ өөрөө ингээ бүжиглэж ингээ хүмүүсийг урагтдаг болохоор улам ингээ өөртөө аягүй гой зөгцсөн байгаа байхгүй. Тэгээд энийг бол үнэхээр шилдэг одоо дүр бүтээсэн байна. Үнэхээр шилдэг Halloween costume гэж хүмүүс дүгнээд байгаа юм байна лээ. За дараагийн ярих гэж байгаа celebrity болохоор хамтлаг байна. Cat's Eye хамтлаг байна амнахаа. Cat's Eye хамтлаг үнэхээр бас инээдтэй зүйлийг хийж хасан гэж бодож байна. Ягаад вэ гэх юм бол яг л нэг Demi Lovato-тай адилхан өөрсдөр нь дог тухай хийгдээс байдаг байсан зүйлийг ингэж эргүүлээд одоо тэгээ өөрснөө баг ингэж хошин болгож гаргаж ирж одоо үзүүлж байгаа байхгүй. Тэр нь юу вэ гэхээр 2025 оны MTV-гийн Video Music Awards дээр Red Carpet дээр ингэж ярьцлага өгж явахдаа Mariah Carey-гийн тухай сурвалжлагч нь асуусан гинэ. Ингээд та нарын хувьд Mariah Carey-гийн хамгийн одоо iconic music video нь юу байдаг вэ? Хамгийн одоо дуртай дууных нь клип нь юу байдаг вэ гэж асуусан юм. Тэгсэн чинь Cat's Eye-ийн гишүүдээс хинж юу ч хариулж чадаагүй ингээд бүр гацалтын байдалд ороод ингээд ямар ч Mariah Carey-гийн нэг дууг нь ч одоо ингэж нэм хийж чадахгүй байсан гинэ. Нэрлж чадахгүй байсан. Тэрнээсээ болоод ингээд нилээн хүмүүсээс бас жоохон backlash гэж хэлэх нь бас одоо юу юм те шүмжлэл гэж хэлэх нь юу юм зүгээр хүмүүс яана Mariah Carey-гийн дууг мэдгүй байхад ядаж нэг дуу нэрлэхгүй гэнэ тиймэрхүү байдалтай хүмүүс хүлээж авч ирсэн байхгүй юу. Тэгэнгүүт тэрийгээ өөрснөө ингээд ашиглаад Mariah Carey-гийн дүрт хувирсан байгаа юм аа. Гэхдээ хамгийн зөвүүн гэх юм бол энэ зургаачин зургуулаа Mariah Carey-гийн өөр music видеонуудынх нь дүр төрхийг бүтээсэн байгаа юм. Одоо жишээ нь гэх юм бол юунчээ болохоор Mariah Carey-гийн All I Want for Christmas is You гэдэг энэхүү дууных нь клипнийх нь одоо яг Mariah-гийн дүр төрхийг бүтээсэн байна. За Daniela болохоор Fantasy гэдэг music video-ных нь дүрийг бүтээсэн байна. За Lara болохоор Obsessed гэд үнэхээр iconic Obsessed дууных нь дүр төрхийг бүтээсэн байна. За тэгээд Megan болохоор Heartbreaker дууных нь дүр төрхийг бүтээсэн. Sophia болохоор Honey гэдэг дууных нь клипнийх нь дүр төрхийг бүтээсэн. Харин Manon болохоор We Belong Together гэдэг энэхүү iconic бас music video-ных нь дүрийг бүтээжээ. За ингэж тусдаа
өөр music видеонуудынх нь ингээд дүрийг бүтгэхээс гадна зургуулаа нийлж яагаад хамтлагаараа Mariah Carey-гийн Rainbow гэдэг альбом байдаг. Тэр альбомных нь cover зургийг ингэж recreate хийгээд яг тийм одоо inspirationтэй хувц мовцыг өмсөд зураг авт хийгээд ингээд тавьсан байна лээ. Үнэхээр бас creative байгаа юм. За Mariah Carey гэд ярьсных манайхаа хэдүүлээ Mariah Carey-гийн Halloween-ийн костюмных тухай яриад байгаа юм. Mariah Carey болохоор энэ Halloween-ыг өөрийнхөө хүүхдүүдтэйгээ Японд тэмдэглэсэн байна лээ. Тэгээд яг өөрийнхөө Instagram дээр тийм зургийг оруулчихсан байсан. Тэгээд oh we're celebrating Halloween from Japan гэж биччихсэн байсан. Тэр нь болохоор угаасаа яг байгаа газартаа зориулаад тийм Японы инспирашныг харуулад kawaii inspired look-ыг харуулсан байгаа юм. Kawaii гэдэг. Kawaii. Йоо, ингээд амар cringe санагдаад юм аа. Kawaii гэдэг хүмүүс яг Япон хүмүүс нь бол өөрснөө kawaii тэргээл тэгэхээр айгүй хөөрх гоё байдаг. Надад бол зохитгүй юм. Kawaii. Татаж унж байгаа мал юм аа дээ ёо. За kawaii team inspired look-ыг харуулсан байгаа. Хин Mariah Carey яг нэг team kawaii нэг охин байдаг штэ нэг team хувцс өмсөнгүүдээ ингээд юм үзүүчгсэн юм хоёр үсээ ингээд боож моочсон. Яг л нэг team Япон kawaii look байсан. Тэгээд хоёр хүүхдүүд нь ч гэсэндээ те хоёр ихэр хүүхдүүдтэй шүү дээ. Ихрүүд нь ч гэсэндээ бас нэг тиймэрхүү kawaii look-ыг бүрдүүлчихсэн. Тэгээд гуруула хамтдаа зураг авахлангуудаа we're celebrating Halloween from Japan гэдэг тийм captionтэй зураг оруулчихсан байсан. За дараагийн ярих чагаа celebrity болохоор Winnie Harlow байна. Модель, алдартай модель. За Winnie Harlow болохоор бас хоёр team logo-ыг бидэнд өгсөн байна. Эхнийх нь болохоор Whitney Houston. Whitney Houston-ы дүрд хувраад нэг зураг алтайхан дүрд хувраад түүнээс гадна ингээд яг тэрэндээ зориулаад бүр яг нэг Whitney Houston-ы 2001 онд BET Awards дээр шагнал гардаж авч байхдаа тайзан дээр гараад нэг acceptance speech өгдөг штэ тэ. Тэр үедээ ингэж ярьж исэн зүйл мөлүүдийг recreate хийгээд нэг тиймэрхүү бичлэг энэ төр хийгээд тавьчихсан байгаа байхгүй юу? Ингээд өөрийнхөө Instagram дээр. За тэгээд ер нь бол үнэхээр хинтээ Whitney Houston-тэй төстэй харагдаж байсан тэр хувцлал мовцлт нь бол тэ ингээл ер нь айгүй нийтдээ гоё байсан. Гэхдээ хүмүүс энэ дээр бас жоохон шүмжтэй хандаад байгаа юм байна лээ. За яг нь Whitney Houston-ыг бол угаасаа хүмүүс дуурайгаал маш их тэ жил болгон Halloween-ээр хүмүүс ингээд Whitney Houston-ы дүрт хувирдаг. Энгийн хүмүүс байна уу, одууд байна уу хамаагүй ер нь дандаа ингээд Whitney Houston-ы дүрт хүмүүс дандаа хувирч идэг. Гэхдээ ягаад Winnie Harlow Whitney Houston-ы одоо яг одоо карьерийнхаа хамгийн өндөрлөг байх үедээ ч юм уу те хамгийн гой байх үедээ ч юм уу те эсвэл гой хөгжмийнхаа одоо мьюзик видеонуудынх нь үеийнх нь тийм гой зүйлүүдийг нь харуулсан ч юм уу те тийм эрагийнх нь үеийг харуулсан дүр төвөрлөгөө Whitney Houston-ы бүр яг нэг тийм одоо flop era ч юм уу те яг нөгөө нэг яг 2001 оны үеэр чинь Whitney Houston айгүйх нөгөө нэг мансууруулах байцанд ороод эхэлчихсэн байсан. Айгүйх мансууруулах байцыг ингээ abuse хийж айгүй ихээр нь хэрэгэлдэг. Тэр нэг жоохон тийм chaotic болчихсон байсан. Ингээл олон нийтэд ч жоохон ингээл тэ chaotic байдлаа ингээл харуулаад сонь юмуд яриад яваад байдаг байсан. Яг тэр үеийнх нь дүр төрсэн байгаа байхгүй юу? Тэгээд нөгөө тэр 2001 оны BET Awards-ийн speech нь бол айгүй тийм бас жоохон яриулдаг аахгүй хүмүүсээр ингээд энэ үед бол яалтчгүй хин Whitney бол юу байсан бах масууруулах байц хэрэгжилчихсэн байж байгаад ингээд гарч тайзан дээр гарч хангалаа авсан бах яад бол ярьж байгаа яриа мэрэн ингээд хийшээ янз бүрийн өөр топикнууд руу өсрээлтэй тэнгүүд гигүнтгэн масувава гэж дуулж муулаа те тэгснэ гигүнтийн Christina Aguilera хараад би өстө чиний дууг сонсох дуртай шүү өстө мундаа шүү гэл тэгснэ нэг өөр юм яриа те тэгснэ ингээд өөр нэг жоохон нэг тиймэрхүү chaotic байдалтай байсан тэр acceptance speech нь тэгвэл яг тэр мэрийг ингээд туураж ингээд харуулж маруулж байгаа нь болохоор ингээд ер нь бас Whitney Houston-ыг honor хийгээд Whitney Houston-ыг ингээд шүтдэг болохоор те ингээд фэннэсэн болохоор ингээд honor хийж тэр хүнийг ингээд дүр тувраагүй харин ч тэр хүнийг баран ингээд Whitney Houston-ыг жоохон торомжлох гээд Whitney Houston-ээр жоохон дог тохуу хийх гээд ингээд Whitney-гийн дүрд яг энэ дүрд нь хуурсан юм шиг ингээд хүмүүс бодоод айгүйх тийм шүмжэлтэй хандаад байгаа юм байна лээ. Гэхдээ өөр бол угаасаа ойлгомжтой тэгэж бодоагүй л хальтаа тэ гэтээ хүмүүс тийм байдлаар хүлээж авсан юм шиг байлаа. Түүнээс гадна өөр ямар дүр төвөрсөн бэ гэхээр энэ айгүй нийттэй заяа. Ice cream-ны дүр төвөрсөн байгаа юм. Заримгны дүрт заяа. Тэгэхдээ зүгээр ч нэг заримг биш. Neapolitan ice cream заяа. Neapolitan ice cream гэдэг чинь би бол Neapolitan ice cream-ыг бол нэг одоо би
өөрийнхөө бага байх үеийнхээ юм яриад авах шүү. Одоо бол ингэ байдаг болсон байх л та. Би бол Америкт л ирээд мэдчихсэн зүйл. Neapolitan ice cream гэхээр 3 өөр ингээ амтыг ингээ нийлүүлчихсэн. Chocolate, за тэгмүүдээ vanilla, тэгээд strawberry гэдэг ийм 3 төрлийн ийм 3 өнгийн ice cream ингээ нийлүүлчихсэн. Тэрийг нийтдээ Neapolitan ice cream гэ ингээ ярьдаг. Тэгээд яг тийм ice cream-ний дүрд хуурсан байхгүй юу? За тэгсэн чинь би ягаад тэр гүнтгэн одоогийн юм ярьж байгаа гээ явцсан бэ гэхээр заримдаа ингээ юм ярьжсэн ингээ өсрөө яваад байхгүй. Тэр Neapolitan ice cream би Америкт анх ирээд өөрөө тэрийг мэдэж олж авч ирсэн гэдгийг хэлэх гэж байгаа байхгүй юу. Тэгээ Монголд болохоор намайг ингээд жоохон байхад л тийм төрлийн team flavorтэй Neapolitan ice cream байдаг байсан. Тэрийг хэлэх гэж байгаад ингээ шал өөр юм лөө яваад орчихлаа, окей. За тэгээд team Neapolitan ice cream-ийн дүр тавьсан байна лээ. Тэгээ өөрөө ингээ хэлсэн байгаа байхгүй. Тэр нөө юун дээр caption дээр ингээ хэлчихсэн. Хүмүүс бол ингээ дандаа намайг ингээ Neapolitan ice cream-тэй адилхан харагддаг гэд байдаг учраас би team одоо өгнүүдийг агиух сонсч ирсэн учраас би Neapolitan ice cream болоод өгөө та нарын нүдэн дээр гэд те team одоо caption тавьсан байна лээ. Яагаад хүмүүс энэ хэнийг Winnie Harlow-ыг Neapolitan ice cream гэнэ гэж дуудаад вэ гэхээр угаасаа ойлгомжтой. Хин Winnie Harlow ч юутай штэ тийм эмгэгтэй байгаа autoimmune disorder нөө нэг арьсан өөр өнгө байгаа зү харж байгаа зү. Тэгээ уул нь бол хар арьстай эмгэгтэй штэ. Тэгсэн мөртлөө ингээд нэг арьсныхаа зарим хэсгүүдээр ингээд толд малптай юм шиг тийм одоо autoimmune disorderтай байгаа. Тэгэнгүүт хүмүүс ингээд нэг өөр өнгийн арьснуудтай болонгууд нь тэгээд Neapolitan ice cream гэж дуудаад. Тэгэнгүүт яг тэрийг embody хийгээд ийм дүр тавьсан байна лээ. За дараагийн ярих гэж байгаа celebrity бол Kourtney and Travis Barker байна. За Kourtney Kardashian, Travis Barker хоёр байна. За Kourtney Travis хоёр болохоор нөө нэг Nightmare Before Christmas гэд хүүхэлдэйн кино байдаг тийм. Тэр хүүхэлдэйн киноны Jack and Sally гэд тэр дөрүүдэд хуурсан байгаа юм аа. Тэгээд энэ хоёр бүр яг дүрдээ орчихсон те. Ингээд эндээ зориулаад нэг машин цуугаал ингээд те. Юу явж байгаа? Машин барь явж байгаа тийм клип одоо богинохон бичлэгийн тэрийг оруулсан байна лээ. За энэ болохоор манайхаа Kourtney бол энэ жилийн юунуудаас Kardashian family гихнаас баг ганцаараа ингэж юу яасан нь дүр тойрч Halloween costume хийсэн нь. Бусдууд нь баг хийгээгүй манайхаа. Тэг үнэхээр disappointing. Уул нь бол би ингээд амар look forward хийдэг байхгүй нэг жил болгон л тэ яста Kardashian-ийнхаа юу их бол ялангуяа Kylie Jenner энэ төр тэ Kim энэ төр ямар дүр тавирах бол гэж амар тэсэн ядаг хүлээдэг. Яг л айгүй гой лүкүүдийг харуулдаг. Тэгсэн чинь энэ жил ингээд хийгээгүй тэд нар нь. Тэгээд үнэхээр disappointing сэтгэл одоо тэ урам хугарсан. Гэхдээ бүр ингээд бүр огт хийгээгүй бол биш юм заяа. Зүгээр амар тийм effortless одоо юу юм бэ? Нэг тийм амар ач холбогдол өгөөгүй зүгээр нэг за наадхаа ч өмсч өдөө гэсэн маягтай тийм юмдаг өмссөн байхгүй. Тэрэндээ зориулж ямар нэгэн тийм өөртөө урд нь хийдэг байсан шиг тийм зураг авалт энэ төр фотошут энэ хийгээгүй. За одоо Khloe Kardashian болохоор Care Bear болсон байгаа. Өөрийнхөө хүүхдүүдтэйгээ охин хүү хоёртой нийлж агаад Care Bear гэх нэг чихмэл тоглоомнод байдаг шүү дээ. Team Care Bear бамруулш дүр хуурсан байна лээ. За тэгээд үүнтэй бас хослоод Kim Chicago хоёр нийлж агаад Kim Kardashian өөрийнхөө хамгийн бага охин болох Chicagoтой нийлж агаад Khloe болон Khloe-гийн охинтой ингэ нийлж байгаа дөрвөлээ ийм Care Bear-ийн onesie өмсөд те ийм нэг чихмэл тоглоом шиг юм өмсөд ингээд нэг пажамас шиг л харагдаж байгаа байхгүй нэг унтлагын хувцас шиг л харагдаж байгаа. Тийм хувцас өмсөд ингээд зураг авалт биш зүгээр ингээд зогсож байгаад ингээд зураг авалсан байгаа байхгүй сууж байгаад ингээд зураг авалчихсан. Тэгэд болоо Kim-ийн хувьд Kim бол ингээд өөр юм хамыг харуулаагүй. Тэгээд уул нь Kim ч бүр ингээд амар хувцлуудыг хийдэг байсан ч өнгөрсөн жил гэхэд бас 2 3 дөр тавирадaltaй нэг юм alien энэ дөр тавирадaltaй ингээл амар зүүн хувцлуудыг харуулж исэн. Ер нь жил болгоо л тэгдэг. Тэгж яхад энэ жил бол ерөөсөө ингээд ямар ч тийм яагаагүй зүгээр ийм хувцлалтай хүмүүссэн. Би бүр үнэхээр гайхсан. За тэгээд Kris Jenner хувцлсан байна лээ. Гэхдээ not that iconic. За Kris Jenner болохоор нөө циркийн ringmaster болсон байгаа хгүй одоо циркийн яг нэг яг гол хүн байдаг шүү дээ те юм хомыг ингээ амттай ингээ сургадаг гол тэр ringmaster-ын дүрд хуурсан байна лээ. Тэгээд эндээ зориулаад дахиад тийм зураг авалт энэ төр бол хийгээгүй заяа. За тэгээд Kendall Jenner энэ дээр болохоор манайхаа би энийг бол яг үнэн үгүйг мэдэхгүй байгаа юм. Kendall Jenner бол яг ийм Halloween-ээр өөрөө ингээ дүр мөр хувирах чаад өөрийнхөө Instagram энэ төр дээр хийдэг.
өөрийнхөө social media platform дээр ингээд яг халууныхаа хувцалтуудыг хараад ингээд зураг марга хийдэг. Тэгтэл би бол энийг бол ерөөсөө одоо ярих гэж байгаа энэ хөдөр төрхийг нь бол би л Kendall Jenner өөрийнхөө social media platform-аас хараагүй байхгүй юу. Тэгэд ганц хоёр ийм өөр вебсайт, ганц хоёр ийм өөр TikTok ч юм уу те Twitter энэ төр ганц хоёр ийм аккаунтууд дээр ийм явагдаад байгаа энэ Kendall Jenner нэг дүр төвөрчихсан. Тэр нь ямар дүр байсан бэ гэхээр Toy Story хүүхэлдэйн киноны нэг Jessie гэдэг нэг эмэгтэй cowboy байдаг шүү дээ. Тэрний дүр тойроод ингээд тийм хувцас өмссөн нэг тийм зураг нь яваад байгаа байхгүй юу. Гэтэ би энийг яг жинхэнэ үгүйг мэдэхгүй байна. I'm like very skeptical about it. Би энийг яг 100% үгүйг мэдэхгүй байгаа байхгүй юу. Тэгээ зарим хүмүүс болохоор яг ингээд хувирсан гэж яриад байхгүй. Тэгээ тиймэрхүү гарчигтай article-ууд нийтлүүд бас байгаа байхгүй юу. Kendall Jenner ийм Toy Story-гийн Toy Story-гийн одоо ийм cowboy-ны дүрд хувраад гэхдээ тэрийг бүр айгүй дэндүү sexualize хийгээд хүүхдэд зориулсан хүүхэлдэйн киноны ийм дүр төрхийг харуулж дэндүү тийм sexy маягаар хувцлаад ийм одоо зүйлийг хийжээ. Тэрнээс нь болоод ингээд Kendall Jenner-ыг шүмжилж байна тэр гэсэн тиймэрхүү article-ууд яваад байгаа байхгүй юу. Гэтэ хамгийн гол нь би тэрийг хүмүүс хаанаас тэр зургийг нь харсан би энэ хаанаас гарч ирсэн зураг юм бэ гэдэг нь бас сонирхолтой байгаад бол би л Kendall Jenner social media platform-аас хайгаад олоогүй. Тэгэхээр манайхаа энийг бол өстой яг 100% баталгаатай үгүй юу эсвэл ингээд AI-аар хийгдчихсэн зураг ч юм уу те үгүй юу I don't know. Okay, so do your own research. All right? Тэгэд хүмүүсийн одоо хэрэг үнэхээр тэр нь үнэн байсан бол үнэхээр одоо Kendall Jenner яг ийм дүрд хувраад энэ ахуулсан зураг мөрөн яг үнэн жинхэнэ зураг байсан бол би хүмүүсийг одоо ингэж шүмжлээд байгаа даар амар тэнэг гэж бодож байна. Like what? Энийг бол ингээд те жоохон хүүхдэд зориулсан хүүхэлдэйн киног ингээд sexualize болгоод дэндүү тийм над дүр төрхөөгөө ингээд sexy болгочихсон тийм хувцас өмсөн ингэж хүмүүсийн шүмжлэх яг юусаа ойлгохдохгүй байхгүй. Яаггүй л Америкт даан ялангуяа манайхаа Halloween-ыг бол амар хүлээж авдаг ч те бүр амар ингээд тэмдэглэдэг. Тийм учраас иймэрхүү юм байдаг. Зүгээр юу Toy Story-гийн Jessie cowboy-ыг битгий хэл үнсгэлжин цаасангоо Jasmine гэл нөгөө нэг Disney-гийн бүх принцессуудыг ингээ sexy болгочихсон. Тиймэрхүү хувцалтууд зөндөө байдаг. Тэр нь хүмүүс чи ярьдаг штэ. Эмэгтэйчүүд бол те Halloween-аар бол аимшигын дүр мөр төрхөнд орох нь битгий орохгүйгээр ихэнх нь бол тийм slutty хувцлах одоо те жоохон тийм дэндүү хит секси хувцалж дэндүү хит слари харагдах нь бол эмэгтэй хүмүүсээ одоо жинхэнэ гол зорилго нь гэдэг энэ гал нэг тиймэрхүү яриа байдаг шүү дээ. Тийм учраас угаасаа Disney-гийн гүнжнүүдээс ахуулаад ингээд хүүхэлдэйн кино байна уу зүгээр нормал кино байна хамаагүй бүгдийг нь дэндүү секси болгож тийм хувцалтуудыг өмсдөг. Тэгэхээр заавал ингээд Kendall Jenner дээр зөвхөн хувцлан дээр нь ингээд яг хитрхи sexualize болгочихсон мэн гэж хүмжлээд анаалаад айгу тэнэг гэж санагдаж байна. Гэтэ I don't know if it's true. Okay? In girl world, Halloween is the one night a year when a girl can dress like a total slut and no other girls can say anything about it. За, тэгэхээр дараагийн хүн болохоор Ciara байна. За, дуучин Ciara. Oh my god, I loved this. Манайха энэ бол үнэхээр сонирхолтой байсан заяа. Michael Jackson-ы бүр iconic. Үнэхээр алдартай нэг Remember the Time гэх тэр дуу байдаг шүү дээ. Тэгээд тэр дууны клип бол үнэхээр гайхалтай клип байдаг. Яг нэг тийм Египтийн дээр үедээ ингэж ингээл Remember time da гэх Michael Jackson-ыг тийм алтан шаргалан ингэ хувцамсал гэж мэгэл те. Ciara яг тэр Michael Jackson-ы дүр тавьсан байхгүй яг тэрхүү music video-ных нь дүр тавьсан. Амар гоё гэж яг адилхан тийм хувцам өмсчихсэн. Тэгэл яг тийм яг дагаж дуулж муулаа липсинг хийгээл гэж адилхан хөдөлж мөдлөлтэй адилхан бүжиглэл тийм зүйлүүдийг өөрийнхөө Instagram дээр тавьсан байна лээ. Тэр бол надад үнэхээр таалагдсан. За түүнээс гадна Megan Good болон Jonathan Meyers хоёр бас яг энэхүү Michael Jackson-ы Remember the Time гэх тэрхүү дууныхын клипнүүдийн хоёр дүрд нь бас хувирсан байлээ. Тэр нь болохоор нөгөө нэг Египтийн хаан хотоо хоёр гардаг шүү дээ. Ингээл суугаал. Тэгэл нөгөө хатна нь Michael Jackson дурдлаад л те ингээл жоох ингэж мэнгээл тэгсэн чинь нөгөө хаан нь ингээ тэрийг анзаарч хаалаа ууралж муурлаа л те. Яг тэр хаан хотоо хоёрын дүрд тоглосон байна лээ. Дүрд хувирсан байна лээ. Тэг үнэхээр адилхан харагдчихсан яг тэрхүү дөрүүдтэй. Үнэхээр гоё харагдчихсан. За тэгээ Michael Jackson-ы те энэ яг энэ дууг ингээд хоёр ядаж дор хаяж ингээд нэг юм хоёр хүн ингэж хоёр одоод ингэж recreate хийжээ энэ Halloween дээр. За, Chloe Bailey болохоор манайхаа энэ жил 2022 онд гарч ирсэн бас айгүй iconic кино болох Austin Powers in Goldmember гэдэг кино байдаг. Тэгээ энэ кино ч нөгөө нэг хин тоглож байсан шүү дээ Beyoncé. Beyoncé-гийн дүр болох Foxy Cleopatra-гийн дүрд
Chloe хуурсан байна лээ. Тэгээд бас яг тэр нэг iconic шаргал өнгийн хувцыг нөмсөд үнхээр гоё харагдчихсан. За дараагийн ярих гэж байгаа зүйл болохоор манайхан бас айгүй тийм хүмүүс яриа болсон зүйл байна. Юу гэхээр одоо Kayla Nicole гэдэг эмэгтэй тухай ярих гэж байна. За Kayla Nicole ч болохоор одоо юу юм бэ? Influencer ч юм уу дээ, одоо TV personality тийм хүн байгаа. Reality show-наас гарч ирж байсан. Нэг хиний юу? Travis Kelce-гийн ex гэдгээр нь хүмүүс сайн мэдэх байхгүй юу? Kayla Nicole Toni Braxton-ы He Wasn't Man Enough For Me гэдэг тэр дууных нь клипний дүр тавьсан байгаа. Toni Braxton-ы дүр тавьсан гэсэн үг. Тэр бүр яг тэр хувцалтыг нь өмсөж байгаа, яг тэр хөгжмийн клип дээр нь гардаг шиг, тэр дууны клип дээр гардаг шиг тэгэж бүжиглээд тэрхүү дууныхын клипийн синүүдийг ингэж recreate хийсэн байгаа байхгүй. Тэгээ энэ тухай хүмүүс яагаад яриад байгаа вэ гэхээр ч тэ бас айгүй учиртай. Taylor Swift-ийн сая шинээр гаргасан альбом байгаа шүү дээ. The Life of a Showgirl гэх тэрхүү альбом дээр нь орсон Opalite гэд тэрхүү дуун дээр нь нэг мөр байдаг. Тэрийг болохоор хүмүүс Travis Kelce-гийн ex-тэй энэхүү Kayla одоо Taylor Swift зориулсан юм байна гэж боддог хгүй юу? Тэр нь болохоор ийм мөр байгаа. You were in it for real. She was in her phone and you were just a pose гэдэг ийм мөр байгаа. Тэр нь болохоор юу гэж нэхэр те чи бол яг одоо хэнийг хэлж байгаа юм шиг you гэж ярьж байгаа нь болохоор Travis Kelce хэлж байгаа юм шиг Travis чи бол яг тухайн үеийнхаа relationship-тэй үерхэлтэй бол үнэнгээсээ жинхнээсээ тэр үерхэлд байсан тий тэр эмэгтэйд хайртай байсан болохоор яг үнэхээр тэр эмэгтэйтэй үерхчихсэн тэр харилцаанд байсан харин тэр эмэгтэй чинь болохоор үгүй тий яг тийм чамд хайртай байгаагүй ингээд she was in her phone тий зүгээр л ингээд утсандаа л хамааг анхаарлаа хандуулдаг байсан тэгээд чи тэр эмэгтэйгийн хувьд бол зүгээр л pose юм зүгээр л нэг одоо хамт зураг авахдаг тийм post ч н одоо зураг авахтын pose гэж ярьдаг шүү дээ. Чи бол тэр эмэгтэйгийн хувьд бол зүгээр л нэг зураг авахдаг pose байсан юм гэсэн утгатай зүйлийг ингэж дүр мөрүүдийг хэлсэн байгаа байхгүй. Тэг хүмүүс яагаад энийг Kayla зориулсан гэж бодоод байдаг, shade хийсэн гэж бодоод байдаг вэ гэхээр нэг тийм viral clip байдгийн зав. Яг үнэхээр Travis Kelce энэ Kayla-тай үерхдэг багтнаа энэ хоёр ингэ нэг live хийжсэн байгаа байхгүй. Live хийжсэн нэг юм хийжсэн. Ямар ч нэг ресторанд байгаад байгаа. Тэгсэн чинь яг үнэхээр л нөгөө эмэгтэй чинь болохоор ингээл яг утсан дээрээ л байгаад байгаа байхгүй. Уцаараа ингээл зураг мараг аваад утсан дээрээ л байгаад байгаа. Тэгсэн чинь нөгөө нэг хин Travis Kelce чинь болохоор ингээ хэлээл байгаа байхгүй. Хүү хоёул явъя л та чи наад вайнад дуусгал та тий. Явъя л та чи ингээ уцаараа л юм хийгээд байгаа ингээд хэлж байгаа нэг тийм хэсэг клип байдаг байхгүй. Тэр нь амар viral болчихсон. Тэнгүүд яг үнэнгээсээ үнэхээр л яг энэ эмэгтэйд хандаж хэлж байгаа юм шиг байгаа зү. Өө Travis чи бол наад эмэгтэйдээ айгүй их анхаарал хандуулдаг байтал наад эмэгтэй ч юм болохоор зөвхөн чамааг тоохгүй уцаа ингээд оролдож зүрдэг байсан ингээд хэлж байгаа юм шиг. За тэгсэн чинь одоо энэ эмэгтэй яг энэ дунд нь clap back гэж байгаа юм шиг те ингээд шууд хариу өгж байгаа юм шиг Toni Braxton-ы He Wasn't Man Enough For Me гэдэг те энэ дууныхын клипийг ингэж recreate хийсэн байхгүй. Тэгээ энэ дууныхын утга учир нь бол угаасаа Toni Braxton юуны тухайд дурдаг вэ гэхээр те наад эрэгтэй ч юм бол те надад бол яг үнэхээр ир хүн байж чадаагүй юм те би бол наад эрэгтэй гэж нэг ир хүн гэж өөрөө боддгоо байсан юм тийм учраас чи бараг аваа гэсэн утгатай те нөгөө тэр хуучин найз залуугийнхаа шин найз охинд нь хандаж хийгээд байгаа юм шиг тийм утга учиртай даа байхгүй наадах ч юм бол надад нэг тийм сайн байсан биш ээ чи аваа гэсэн утгатай тийм дуу тэгэнгүүт яг тэр дууг албаар сонгож те тэгэж ингэж recreate хийж нэг бараг л тийм байгаа юм шиг те яг Taylor хинчин Travis Kelce чинь надад бол нэг He Wasn't Man Enough For Me чи одоо аваа те битгий санаа зовоо I don't need him энэ гэсэн утгатай те тэгэж ингэж recreate хийсэн юм шиг байлээ. Хүмүүс өстө үнэхээр галзуу байна. Үнэхээр салиатай үнэхээр гоё clap back хийсэн байна тэр гэж яриад байгаа байхгүй хүмүүс. Тэг яаж яагаад өөрөө бүр үнэхээр sexy харагдаж чинь тэр body үнэхээр үнэхээр гоё харагдаж чинь тийм гоё body маратайгаа тэгээд яаж яагаад дуулж байгаа дууных нь өгнүүдийн сонсонгууд те хэрв чи наад залуу чинь чамд ийм хайртай юм бол те тэгвэл яагаад одоо хүртэл над руу наад залуу чинь залхаад байдаг юм бэ энэ гэсэн утгатай ийм өгнүүд байдаг. Тэгвэл oh my god хэрв Travis Kelce одоо хэдийгээр Taylor Swift-тэй сүд тавьчихсан ч гэсэндээ Kayla руу ингэж залгадаг бол яах вэ гэх хүмүүс баахан тиймэрхүү одоо ургуулсан бодож ярьж байгаа. За дараагийн ярих гэж байгаа бод маань болохоор Lizzo байна. Дуучин Lizzo. За Lizzo болохоор хоёр юм дүр тувирсан байна. Нэг нь болохоор айгүй нэттэй заяа. Chili's гэдэг ресторан байдаг ихгүй Америкт тийм одоо chain restaurant. Мож болгонд хот болгонд байдаг ийм ресторан гэсэн үг. За тэгсэн чинь тэр ресторанд байдаг нэг food item болсон байгаа юм. Нэг хоол болсон байгаа. Тэр нь болохоор mozzarella stick.
нөө бяслаг гэдэг чинь юм бүрд шаарчсан бяслаг байдаг. Тим mozzarella stick-ний дүрд хуурсан гинэ тэр амар энттэй харагдчихсан заяа. За түүнээс гадна айгүй энттэй 24 karat gold labubu гэх нэг TikToker байдаг штэ. Нэг TikTok дээр нэг дандаа тийм labubu-нууд харуулдаг нэг эмэгтэй байгаад байдаг. Тэг ингээл янз бүрийн labubu хараад надад ийм labubu байна. Надад ийм ч labubu байна. Тэр гэл гаргаж ирд яриад. Тэр эмэгтэйгийн нэг тэр саунд ч амар viral болсон штэ тэ. This is the one and only 24 karat gold labubu гэлтэй. Тэгээ яг тийм 24 карат алтаар хийсэн бүрсэн тийм лабубугийн дүрд хуурсан байгаа юм. Тэгээ яг толгой нь болохоор тийм байгаа юм заяа. Тэгээд биеийн хэсэг нь болохоор Dubai chocolate болчихсон байсан. Dubai chocolate гэдэг сүүлийн жил бас та үнэхээр газар авсан зүйл байгаа шүү дээ. Нэг тийм шоколад тэрний дөрөв төрсэн баг. Тэгээ ийм хоёр яг интернет дээр алдартай болсон, viral болсон зүйлийг ингээд combine хийгээд хослуулад ийм дөрөв төрсэн байлээ. Үнэхээр сонирхолтой, үнэхээр creative гэж би бодож байна. За одоо хэдүүлээ юу яадаг юм манайхаа? Хідэн influencer-уудын тухай яриадах заяа. Айгуу сонирхолтой дүр тойрсон хідэн influencer-уудын тухай ярьчихъя. За Alex Earl байна. Influencer Alex Earl болохоор Lady Gaga-гийн Paparazzi music video-ных нь дүр тойрсон байгаа. Айгуу iconic нэг дөрүүд байдаг шүү дээ. Lady Gaga-гийн бүтээсэн. Яг тэрхүү music video-н дээр тэр тэднийг яг team сценүүдийг нь бүрд ингээд recreate энэ хийгээ зураг авалт хийгээд team сонирхолтой дүрд хуурсан байна лээ Alex Earl. За Natalie Reynolds болохоор бас л Lady Gaga recreate хийжээ. Lady Gaga-гийн нөгөө нэг яг хамгийн анх гарч ирээл те дебюгээ хийгээл гарч ирээл нэг өмсөжсэн MTV VMA дээр өмссөн баха. Ямар ч нэг award яслал дээр өмссөн нөгөө нэг meet dress штэ те яг түүхийн махаар жинхэнэ түүхийн махаар хийчихсэн нэг тийм dress өмсөж гарч ирж байсан штэ те тэр одоо meet dress-ыг нь recreate хийсэн байна лээ Natalie Reynolds. Хүмүүс надаас нэр айгүйх асуугаад байдаг хүүхдүүд ялангуяа та Natalie Reynolds, Brooke Monks хоёрын тухай яриад өгөөч ингээд айгүй дуурайдаг мөрөөдөг гэх те гэрээдсэн тэрэн дээр бол нэг яриадах юм байхгүй юм наа Natalie Reynolds гэдэг охин чи ер нь бол те энэ TikTok гэж хамгийн одоо гол ингээд хийдэг контентынх нь утгаж нь юу вэ гэдэг юм бол өөр TikTok-руудыг ялангуяа Brooke Monks-ыг бүр амар их тэгж дуурайх. Бүр хийсэн бичлэг болгоныг ингээд үггүй одоо үг бүрчлэн секунд бүрчлэн нэг бүгдээр ингээд яг таг дуурайх нь өөрийнх нь нөгөө нэг яг TikTok-ных нь контентных нь idea байхгүй юу? Тийм учраас дандаа тэгэж явдаг. Ингээд дандаа дуурайдаг. Тэгээд дуурайсаарч байх болно. Тэгээ нэг тэрэн дээр нэг сүртэй яриад хам байхгүй шүү. За ямар ч зэндээ энэ Natalie Reynolds болохоор Lady Gaga-гийн meet dress-ыг одоо recreate хийсэн байна лээ. За Hailey Bailey болохоор Shark Tale гэдэг хүүхэлдэйн кино байдаг те. Тэр хүүхэлдэйн киноны Lola гэдэг айгуу тийм sexy заахс байдаг шүү дээ. Эмэгтэй заахс. Тэрний дээр тойрсон байна лээ. За Quenlin Blackwell гэдэг би нэг Victoria's Secret-ийн fashion show-ын тухай ярихдаа энэ эмэгтэйгийн тухай ярьсан айгүй энэтэй юу гэд content creator, influencer эмэгтэй байгаа. Бас Victoria's Secret-ээр алхсан шүү дээ энэ жил. Quenlin Blackwell болохоор айгүй олон тийм юундыг хийсэн байхгүй Halloween costume-нуудыг өмссөн байгаа энэ жил. Тэгэд бүр өөр ийм нэр өгчихсэн заа Instagram дээр Quenoween гэдэг ийм бүр нэрийг өгчихсэн. Halloween гэхийн оронд өөрийнх нь нэрийг оруулаад Quenoween гэдэг ийм бүр нэр өгчихсэн. Тэгээд 4-5 костюмнуудыг ингэж 4-5 өдрийн туршид ингэж өмсөж хүмүүст харуулсан байна лээ. За хамгийн надад таалагдсан хамгийн iconic нь юу вэ гэх юм бол White Chicks гэдэг кино гэдэг те. Айгүй энэттэй кино. Бас тэр үеийн comedy кино байгаа штэ. Хоёр хар ярьстай FBI-ийн эйжентүүд те эмэгтэй болоод те цагаан ярьстай эмэгтэй хоёр эмэгтэй болоод ингээ коллеж руу явдаг. Тэр дүр тойрсон байгаа байхгүй юу? White Chicks болж хувирсан байна лээ. За түүнээс гадна Tina Turner-ийн одоо tribute хийгээд honor хийгээд Tina Turner-ийн айгүйх олон тиймэрхүү дүр хувираад одоо зураг авалтынхаа дүр мөр хувирсан байна лээ. За түүнээс гадна амар энэттэй за энэ бол Meme Girl. За headphone meme girl-ын дээр тойрсон байгаа. Нэг тийм meme яваад байдаг штэ ийм чихвч зүүдсэн ингээд амар чихвч ингээд сонсож байгаа юм шиг те. Чихвч зүгт аюугай хөгжим enjoy хийж байгаа юм шиг тийм зураг байдаг штэ те. Тэр meme-ийн дээр тойрсон байна лээ. Headphone girl болсон байна лээ. За түүнээс гадна 1991 онд гарч ирсэн энийг одоо яаж унших юм би мэдэхгүй байна. Aeon Flux ч юм уу. Нэг тийм бас anime ч юм уу нэг тийм цуврал ч юм уу нэг тийм кино байдаг юм байна лээ. Кино ч юм уу цуврал ч юм уу нэг тийм cartoon байдаг юм байна. Тэрний дүр тойрсон байна лээ. За ийм олон дүрүүдэд Queen Blackwell, Quenoween-ийнхаа
туршид хуурчээ. За Addison Rae болохоор Ice Spice-ын дөр тойрсон байл яг нэг iconic Ice Spice-ийн буржгар нэг энегийнх шиг тий улбар шар тийм үсийг зүүчихсэн байсан. За түүнээс гадна James Charles болохоор бас айгу гоё ярагдчихсан. Айгу зөвүүн байсан. Ягаад вэ гэхээр Headless Horseman нэг моринсон толгоогүй хүн гэдэг тий тэр character-ны дөр тойрсон байхгүй тий хамгийн зөвүүн гэх юм бол өөрөө ингээд яг нэг өмсөж байгаа хувцсанд яг нэг толгоогүй юм шиг олгож харагдуулдаг ингээд толгойг нь бүрхчихсэн. Тэгээ өөрийнх нь яг царайгаар хийсэн нэг тийм толгойг ингээ барай явж байгаа байхгүй юу? Улаан ашны өсөл төр тгий явжсэн. Аюу гоё ярагдчихсан. За I Show Speed болохоор Black Flash бас юм байна лээ. Бас anime character гэсэн. За тэгээд одоо хамгийн сүүлд ярих гэж байгаа хүн болохоор манайхаа хамгийн сүүлд ярих гэж байгаа хүн гэснээс манайхаа нэг хүнийг ярих мартчихож. North West Kim Kardashian-ы охин үнэхээр энэ жил амар олон дүр тавьсан. Айгүй инээстэй байсан заяа. Тэгээ бүгдээрээ дандаа нэг either like stream rule юм уу, эсвэл юу энтрүүд байгаа байхгүй юу? Өөрийнх нь яг сонсдог artistууд, эсвэл бүр ингээд TikTok-руудын энтер дүр тавьсан. Тэгэд бүр өөрөө TikTok-рын дүр тавихгүй ээжигээ Kim Kardashian-ыг болон эмээгээ Kris Jenner-ыг хүртэл бүр дуудаж оруулж ирж байгаа энэ гурав ингээ хамтдаа team TikTok-руудын төр тавьсан байгаа хгүй. Энэ болохоор яг Halloween-ы өдөр байгаагүй. Halloween болохоос нэг 4-5 хоногийн өмнө ахгүй. Team одоо бичлэгүүдийг TikTok дээр тавьсан байлээ. Тэр нь айгүй инстэй заяа. Jay Guapo гэсэн баха нэг team юу гэдэг юм бэ? TikToker. Заяа. Тэр TikTok эрэгтэй TikToker байгаа хгүй. Тэрний дүр Kim Kardashian хуурчихсан байгаа хгүй. Тэгээ айгүй энэтэй заяа Kim Kardashian ингээд тэрний дүр тавираад ингээд ингэж айгүй санаа. Ингэж бүжилж заяа тэгснэ. Kim бол үнэхээр энэтэй байсан. Яг л нэг охинтойгоо нийлж байгаатай айгүй инстэй юм хийжсэн. Тэгээ яг тэр Jay Guapa гэдэг нэг TikToker залуу нэг бичлэгээрээ тэгдэг байсан ингээд ингэж бүжгэлж мүжгэлээл. Яг тэр хийдэг байсан хөдөлгөөнд ингэ дөөрөө чигээд байгаа байхгүй. Түүнээс гадна нэг North West-ийн хувьд болохоор Pink Cardigan гэдэг яг тэр Jay Guapo гэдэг байдаг залуутай хамтдаа ингэ бас ингэ stream хийж явж мавдаг залуу юм байна л да. Тэр Jay Guapo-гийн дүр юу лээ Pink Cardigan гэдэг Pink Cardigan гэдэг чинь бол ягаан өнгийн одоо носон цамсгсуу шүү дээ тийм Pink Cardigan гэж тэр хүнийг л дууддаг юм байна л да нэрээр нь тэр нэрлж тэнгууд яг тэр Pink Cardigan-ы дүр тавьсан байгаа юм. За тэгээд Kris Jenner болохоор бас нэг тэр эднэртэй нийлж ингэ TikTok-н дээр хийгээд байдаг нэг залуу байдаг юм байна. Залууч гэл юулч гэл юм тэгээ арай эмэгтэй ч юм уу залууч юм уу тэрний дөр тавьсан баг. Тэгээ яг гурлаа тэр гурван яг TikTok-руудын хийдэг тийм хөдөлгөөнийг бүжиг хийгээд айгүй энттэй. Тим дүр төрхийг яасан тэр энэ тухай бол хүмүүс амар ярьж байсан. Тэр бол айгүй сонирхолтой гэж бодож байна. За түүнээс гадна Kai Cenat-ийн дүр тавьсан байна лээ North West. Өөр хин хинж бол ямар ч нэлээд хитэн дүрүүдэд тавьсан би та нартай ингээд зургуудыг нь оруулчихъя. Тэгээд тийм сонирхолтой зүйлийг North West хийсэн байна лээ. Ер нь North West баг ингээд те Kardashian-ийнхнаас хамгийн их одоо нэг costume Halloween costume хийдэг дүр төрхөнд хувирдаг хүн болоод байна. Тэгээ цаашдаа улам амар их зүйлүүдийг те жил явцсан л сонирхолтой зүйлүүдийг хийх байх гэж бодож байна North West. Тэгээ манайхан тэгээ хамгийн сүүлд ярих гэж байгаа одоо celebrity гэх юм уу celebrity гэж хэлж болохгүй маа. Олонний танил хүн хин бэ гэхээр JD Vance байна. JD Vance гэдэг чинь одоо Америкийн Vice President. Тэгээ одоогийн Америкийн Vice President тийм одоо дид ерөнхийлөгч залуу байгаа. JD Vance айгүй инстэн гэдэг юм бол яг хинтэй адилхан гэсэн үг. Demi Lovato-тай адилхан. Demi Lovato өөрийг нь шоолоод байдаг нэг мимиг recreate хийсэн шүү дээ. Тэрнтэй адилхан JD Vance-ийн нэг мим байгаад байгаа байхгүй. Хүмүүс амар ингээ Photoshop хийчихсэн ийм юу өмсүүлчихсэн зэ палик өмсүүлчихсэн. Тэгээ өөрөөх нь царай мэрэг ингээ айгүй тийм чаби болгочихсан. Тэгээд нэг эргэлдээд байдаг. Толгой нь ингээ эргэлдээд байдаг нэг тийм мим байдаг байхгүй. Яг тэр мимнийхаа дүр тавьчихсан байсан. Өөрийнхөө мимнийхаа дүр хуурчихсан. За яг тийм үс мэс зүүжчихсэн ингээд толгоон болгоон ингэж эргэж мэргээд амар эдтэй. Тэг яг тийм дүр царайтаагаа ингээд ихнэртэйг нийлээд хүүхдтэйг нийлээд ингээд юу яасан гэсэн trick or treating хийгээ явсан гэсэн. Хүмүүс бол энэ тухай амар ярьж одоо тэг үнэхээр инээдтэй ма JD Vance гэдэг тийм зүйлийг ярьж байгаа. Зэ манайха одоодын маань хувьд болохоор энэ жил ийм костюмуудыг өмсчээ. Тэгээ энэс гадна бол зөндөө олон инфлюенсерүүд болон зөндөө олон одоо celebrity хүмүүс бас байгаа. Гэтэ би тэр нэг бүрчлэн ярьсангүй. Тэгээ заримдаа би нэг иймэрхүү зүйл яриа те. Одоо чинь Met Gala ч юм уу. За эсвэл янз бүрийн award show-нуудын тухай яриад ч юм уу нэг ийм юмнууд хийнгүүд хүмүүс яагаад тэрний тухай ярьсангүй вэ? Яагаад энэ одын тухай ярьсангүй? Яагаад тэгсэнгүй вэ? Ингэсэнгүй вэ? Би тэр хүнийг ярихаас хүлээж байгаа энэ төр гэдэг хүмүүс тэгдэдэг. Манайхаа энэ ч зөндөө олон хүмүүс байгаа шүү дээ те. Би тэгэд нэг бүрчлэн бүх хүмүүсийг ярина гэвэл энэ бичлэгүүнд чинь 6-7
8-9 цаг болно. Надад тийм боломж бас байхгүй. Тэгээ хүмүүс ч уудна, би ч уудна. Тийм болохоор ингээд яг хүмүүсээ айгүйх анхаарал татж байгаа ч юм уу те. Бас миний өөрт таалагдсан гэсэн хүмүүсийг л та нартай ингэж яриад байгаа гэсэн үг, окей. Тэгэхээр бүгдийг бол ярих боломжгүй. Та нар маань өөрснөө ингээд интернетээс хараад үзчихээ. За ингээд сүүлд нь миний харснаар бол энэ жилийн одуудын хувьд биш зүгээр ингээд ажиглаж байхад энэ жил ямар костюмнууд айгүйх модонд орсон байсан бэ гэхээр хүмүүс айгүйх хийсэн байсан бэ гэхлээр юу ягаа No Weapons гэд шинээр гарсан энэ жил гарсан аим шиг киногаа тэ айгүй амир кино байсан. Тэр бол бас нэг төрлийн бол psychological thriller гэж хэлэхээр юм уу? Би л үзэхэд бол яг ямар төрлийн кино гэдэг нь бүр ингээд сүүлийн нэг хитгэн мэдэнд л ойлгосон заяа. Ягаад вэ гэхээр яг сүнстэйч кино юм уу? Алуурчинтэйч кино юм уу? Яг ямар төрлийн аим шиг кино гэдэг нь айгүй ойлгомжгүй. Тэгээ яг эцэс хавруугаа тэ ингэж ойлгогдож эхэлдэг. Тэгээд тэр Weapons гэдэг киноны гол дүр нь ч юм бэ нэг аим шиг villain дүр нэ штэ ингээд чөтгөр шиг дүр нь нэг Aunt Gladys гэдэг нэг айгүй амир эмэгтэй хөгшөө эмэгтэй. Тэр эмэгтэйгийн дүрд хүмүүс айгүй хуурсан байлээ энэ жил манайха маш их. Гадуур явж байхдаа би ингээд ажиглаж хахад 10 сарын 31-нд чинь миний төрс өдөр штэ. Тийм учраас ингээд угаасаа яаж хаад Halloween дээрээс миний төрс өдөр учраас би ингээд нөхөртөөгөө найзуудтайгаа гадуур гараад тэмдэглэж байгаа. Тэгэхээр угаасаа New York хотод бол ингээд Halloween ч юм бол амар болдог манайхаа бүр ингээд хөл толгойн олдохгүй бүр аим шигтэй байдаг аахгүй бүр ингээд oh my god би тэгэд гэртээ ирэх гэж бол манай нөхөр би гэртээ ирэх гэж бол бүр ингээд зовсон шөнийн 2 болж байгаад ирсэн тэгэл метрод бүр пиг байгаа юм чи тэгэл нийл ингээд янз бүрийн сонин дүр төрөнд хорсон хүмүүс тэгэд ингээд гадуур явж байхад бол айгүй ажиглагдсан зүйл бол угаасаа нэг дандаа хийгддэг iconic costume бол угаасаа байж л байгаа юм те гэтээ айгүй шинээр харагдсан costume болохоор тэр Aunt Gladys-ийн дүр байсан түүнээс гадна манайхаа Louvre музейний нөгөө нэг heist штэ. Louvre музейнээс нөгөө нэг хүмүүс очиод баахан үнэт идлүүдэг дэрэмцэн штэ тий. Саяхан тийм зүйл басан та нар бас мэдж байгаа бах. Тэр хүмүүсийн дүр туурсан байна лээ. Тэр дэрэмчэд чинь тийм construction team yellow jacket өмсөд bijсэн баригдсан байна шүү дээ. Нэг камерын дээр харагдсан. Construction yellow jacket-ыг өмсчихсэн. Тэгээд дээр мэрээ ингээд үнт идлийн юм шиг титэм мэтэм ингээд үнт идэл мэдл зүүчихсэн. Тийм хүмүүсийн дүрд айгу хүмүүс хувирсан анхаарагдчихжээ. Тэд нар бол айгу тийм шин содон дүрүүд бол байсан энэ жил. За тэгээд хамгийн эцэст нь гэх юм бол манайхаа би энэ нэг тухай ярьчихсан нэг зүйлийн тухай ярьчихсан. Тэр нь болохоор өнгөрсөн жил би бас ингээд нэг ийм бичлэг хийжсэн шүү дээ. Ингээд Halloween-ээр одууд ямар шиг хувцас өмссөн бэ гэд ингээд ийм бичлэгийг хийжсэн. Тэгэхэд харагдчихсан комментэд байхгүй юу? Тэр нь болохоор энэ Halloween-ийн баярыг чи ингээд аимшигын баяр гэж бодсон чинь хүмүүс ингээд шал өөр ингээд бинийхээ дүр тавиад ч юм уу, киноны дүр тавиад ч юм уу, эсвэл ингээд те өөр одуудын дүрд ингээд хуурцсан ч юм уу, те тийм зүйлүүд байгаад тах юм. Эний чи аимшиг гэж бодсон, аимшигын баяр гэж бодсон шүү дээ. Аимшигын дүр тавирдаггүй юм гэж ярьжсэн. Тийм коммент зөндөө харагдчихсан байхгүй юу? Түүнээс гадна би одоо ажиглаад байхад бол одоо миний намайг жоохон байх үед намайг Монголд өсөж байхад бол те Halloween-ийн баярыг хүмүүс бол тэмдэглээд байдаг байсан шүү дээ. Одоо саяхнаас Монголд орж ирж байгаа юм байла. Одоо жил явах тусмал илүү ингэж Монголд илрээд байгаа юм байла. Гэхдээ энэ бол нэг тийм сүртэй зүйл бол одоо те яана манай монголчууд сайн хоцрогдсон юм гэж хэлээд байхаар зүйл бол биш. Энэ ч юм бол Америкийн одоо баяр шүү дээ. Тэгээ Америк болон Канада энэ төрд бас айгүй одоо тэмдэглэдэг те. Бас Европын зарим орнуудад ч гэсэндээ тэмдэглэдэг. Гэхдээ тэмдэглэдэггүй орнууд зөндөө байгаа байхгүй. Одоо чинь зүүн Европын орнууд тэмдэглэдэггүй гэж байгаа байхгүй. Одоо манай сурагчдын одоо ээж аауд нь одоо жишээ нь Словак гаралтай эмэгтэй одоо жишээ нь байгаа байхгүй. Тэнгүүд манад тэмдэглэдэг шүү дээ. Ерөөсө тэмдэглэдэггүй байсан. Одоо л жоохон орж ирж байгаа гэл манай Монголтай адилхан ярьж байгаа байхгүй тий. Тэгэхээр манай Монгол бол ганцаараа хоцрогдоод ингээд байгаа зүйл бол биш. Одооноос ингээд айгүйх орж ирж байгаа юм байна лээ Монголд. Тэгээд би гадуур ингээд бас жоохон суурьл дээр юм харлаа тэгсэн чинь ингээд тийм яриа байгаа юм л. Йоо Монгол өстой тий хүүхдүүд ийм гадаадны хачин юмэг дуурайгаа trick or treating хийгээд айлын хаалга тогшоод үүмүүлээд айлуудыг үүмүүлээд ингээд юу яага явах юм аа энэ төр гэд тий. Гуйлга гугаа явах юм аа энэ төр гэд. Тим юм битсэн байхгүй гуйлга гуйна гэж юу гэсэн юм энэ чинь жоохон хүүхдүүд хөөхөн дүр хураалтай trick or treating гэл нэг тим юм хийгээ явж гин. Тэгэхээр тэрийг бол тэгж мухагаар ингээд сайн хүмүүс хүлээж аваад байгаа юм шиг үлээ. Тэгэхээр болоорой заяа. За гэхдээ манайхаа нэг юм хэлэхэд миний ажигласан зүйл гэдэг юм бол одоо чинь Америкт гэдэг юм бол
Нью-Йоркийн хувьд бол дандаа нэг манай Монгол шиг апартментууд орон сууцнууд байдаг. Зүгээр өөр одоо хотууд мотууд гэх юм бол тэ арай жоохон suburban area ч юм уу тиймэрхүү хотуудад болохоор дандаа хауснууд ааштай тэ. Тэгэнгүүт одоо яг хорооллоор ч юм уу district энтрүүдээр яг neighborhood-ээрээ бүр ингээд цаанаасаа одоо ингээд юу яцсан байдаг. Энэ байшингууд одоо ингээд энэ trick or treating гэд оролцож байгаа гэд ингээд бүр юу н гарцсан маршрут нь гарсан ч гэдэг юм уу те. Тэгээ угаасаа нөгөө хэрүү оролцохгүй байшингууд хэрүү байшин эзэнгүй байх мах ч юм уу те. Тийм байх юм бол угаасаа ойлгомжтой байдаг гэрэл нунтрастай байдаг ч юм уу те. Хэрүү орон сууцны хувьд гэх юм бол яг орон сууцныхаа менежерүүд одоо манай сөөх гэсэн үг зэ. Сөөхийнх нь одоо хүмүүс нь менежерүүд нь юу болохоос өмнө Halloween болохоос өмнө айлуудаас танараа оролцохгүй trick or treating гэдгээд тэрнээс санал асуулга авчихсан байдаг. Тэгээ яг тэр trick or treating хийгээ явж байгаа хүүхдүүд чинь дандаа ээж автагаа явж байдаг. За яг хуу жоохон нэг 12 13-аас дээшсний хүүхдүүд бол ганцаараа өөрснөө л явж байгаа ээж автагаа биш те. Тэнгүүд яг айл хаалга руу очих ёстой бэ? Айл айлынх ингээд Halloween-ийнхаа trick or treating энэ уламжлалд оролцож байгаа вэ гэдгээ маршрут нь гарсан байгаа болохоор ингээд хараад мэдээд байж байдаг. Тэгэхээр ингээд оролцохгүй айлын юун дээр очиж тогшоод байдаггүй гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр манай Монгол одоо энэ шинээр орж ирж байгаа баяр учраас бас энэ дээр ажилласаа гэж бодож чинь зарим хүмүүс ингээд энэ зүйлд таалагдахгүй байгаад ерөөсөө тэгэж хаалган малгад тогшуулмаагаар санагдаад амар тайван байдалтай юм чинь бас тэгээд оролцохгүй байх одоо боломж ирэх байгаахгүй тэр хүмүүст. Тэгэхээр сөөхөөс нь ч юм уу те ингээд тийм юм явуулж хэрэгтэй санал асуулгаа танах оролцохгүй юу. Тэгээ trick or treat хийж байгаа хүүхдүүдтэй одоо энэ айл дээр очиж шүү, энэ айл дээр очиж болохгүй шүү гэдэг бүр ингээд маршрут гаргаад өгч хэрэгтэй. Тэгэхээр за яг одоо шинээр орж ирж байгаа зүйл болохоор манайхан бас энэ дээр жоохон алдаа дутагдaltaй ажиллаж байгаа юм шүү нэгтэй цаашдаа ингээд улам сайжраад яваасай гэж бодож байна. Гэхдээ бас ингээд хүмүүс маань гуйлаа гэж ярьдаг тийм уухай үгүй бол болоорой те. Та нар ингээд тэрэнд оролцмааргүй байж байгаа хүмүүс байж болно. Гэхдээ хүмүүсийг тэгж жоохон хүүхдүүдэд те гуйлаа андра гэж яриад ах хэрэг байхгүй шүү дээ. Айгу сонио манай Монголд бол ингээд те ийм одоо гуйлгаа яваад хаар ингээд юу муу ярлаад андра гэх нэг сонсон мухар сүсэг яриад те like what does that even mean? Тэ ингээ гуйлгуугаад хахаар улам ядуур гин сонсон юмраад байгаа like please. Тэгэд нэр өөр нэг юм ярих гэж чад энэ лүү яваад орчлаа зүгээр хальт яриад яваад орчлоо. Тэгэд Монголд одооноос дөнгөж нөгөө нэг Halloween юм орж ирж байгаа болохоор хүмүүс ингээд ийм Halloween costume өмснө энэ гэдэг одоо тийм ясааштай болж байгаа. Тэнгүүд зарим хүмүүс бас жоохон мэдгүй яг миний тэрний доор ингээд комент бичижсэн шиг тиймэрхүү хүмүүс ингээд байгаа бах. Halloween-ээр зөвхөн л аимшигын баяр болохоор сүнсний баяр болохоор аимшиг л хувц өмсдөх ёстой гэж бодсон ч юм уу те. Тэгээ над руу бас нэлээд их хүмүүс юм DM бичижсэн. Их чи би энэ Halloween-д ингээд энэ жил одоо костюм өмсмөр байна. Ямар шохон костюм өмсөх вэ? Ямар шохон костюм ер нь өмсдөг вэ гэж асууад байгаа байхгүй юу? Тэр хүмүүс хэлгээд тэр комент бичиж байгаа хүмүүс вэ? Над руу DM бичиж байгаа хүмүүс вэ? Манайха юу л бол юу? Чиний сэтгэж байгаа чи юу ч болж болно. Заавал киноны дүр байх албатай биш. Заавал нэг дуучныг одоо ингэж яах албатай биш. Одоо чи эд материал байж болно. Одоо Лизо Кар хоол ээж болж чи сүшиний дүр төвөрж болж гин. Чиний өөрийн ч уран сэтгэмжээс л шалтгаална. Одоо намайг хар Victoria's Secret-ийн яг нөгөө нэг энэ жил гарсан амар тийм зүйлийг relevant зүйлийг ингэж хийсэн байна. Doja Cat гэдэг одоо ийм клипний дүр тоглосон байна ч гэх юм уу те. Та нар бол зүгээр юу ч хийж болно. Salt, pepper ч хийж болно. Ресторанд оронгууд нэг salt pepper гэдэг нэг юм shaker-нууд өгдөг штэ те. Давс хийчихсэн, перц хийчихсэн юм shaker-нууд өгдөг те. Тэр ч хийж болно. Хүмүүс тиймэрхүү костюмуудыг амар хийдэг. Эсвэл ketchup and mayo ч хийж болно. Хосод айгүйх тиймэрхүү костюмуудыг хийдэг. Ketchup болоод нөгөөх нь болохоор mayo болдог. Яг энэ хоёр condiment чинь хоёулаа дандаа хамтдаа явдаг учраас тэр ч хийж болно. Чи үлгүүрч хийж болно. Чи lampshade ч хийж болно. Ширээний гэрэл ч хийж болно. Юу л бол юу болж болно. Энэ бол чиний creative байдлаас шалтгааллах зүйл юм аа. Окей. Тэгэхээр заавал ингээд сүнсний баяраар, аимшигын баяраар, аимшигын хувц өмсдөг гэдэг бол ойлголт байхгүй шүү. Тийм байха болоод амар удаж байна. Тэр чинь намайг лав Америкт ирсэн цагаас хойш бол тэ энэ олон жил бол тийм байгаагүй. Тэгээд Mean Girls дээр хүртэл гардаг штэ манайхан та нар санаж байгаа бол Mean Girls дээр нэг гол дүрийнх нь охин ингээл аимшигын баяр гээл парин дээр амар ингээм шөөс тэ ийм нэг тийм зомби сүт бүсгийн дүрд ингээл тоглол амар дүр хураад яваад очсон чинь хүмүүс хүү чи юу өмсч яваа гээл тэгсэн чинь Halloween-ийн баяр аимшигын баяр гээзтэй гээл тэгсэн чинь үгүй штэ эн чинь нэг тэ Halloween гэдэг чинь бол ингээд яг хүмүүсийн ялангуяа эмэгтэйчүүдэн те слари хувцалдаг
өдөр байхгүй энэ гэл нэг тиймэрхүү юм ярьдаг. Тэгэхээр ер нь бол Halloween гэхээр л аимшигын хувцас өмсдөг гэсэн үг бол биш. Гэтэ чи тэгэж өмсч болно. Аимшигын дүр мөр тавьж болно. Энэ бол чиний дур юм аа гэж хүмүүс хэлмээр байна. Гэтэ ер нь бол ингээд айгуу тийм хүмүүсийн хийгээд байдаг creative зүйлүүдийг хийх нь илүү сонирхолтой байдаг шүү. Окей? За манайха зүгээр ганц одоодын костюмуудыг ярьснаас бас ийм энэ Halloween баяр дээр ийм жоохон мэдээллүүдийг өгөөд тийм залруулах чигээд ч юм уу жоохон мэдлэг олгоё гэж бодлоо. Яг бол маань шинээр орж ирж байгаа баяр учраас тэгээ та бүхэнд энэ хүү бичлэг маань таалагдсан байх гэж бодож байна. Хэрвээ бичлэг таалагдсан бол лайк дараарай. За тэгээ түрүүн бичлэгийг ихэнд хэлсэнчлэн та нар ямар дүр тавьсан бэ? Хэрвээ энэ жил dress up хийсэн бол ямар дүр тавьсан бэ гэдэг тэр тухайга комментэд бичиж үлдээгээрэй. За ингээд та бүхэн маань хэрвээ channel дээрээ subscribe дарж амжаагүй байгаа бол subscribe дараарай. За миний Instagram account right here. Instagram-ыг нь бас дагаарай. За ингээд дараагийнхаа хобби болонгаараа цоо шинэ хэмжлэгтэйгээ уулзалтлаа. Түр баяртай. Just trying to get something spooky.